дарга ажлаас ерөөсөө хаширдгүй л байсан шүү дээ. Хичээж л яваа сайн хөл гэж хэлдэг. Ар гэрэн дэмжихгүй бол улс төр дэмждэг гэсэн. Хүн шантруу шантаргаар шүү дээ тий. Битэрийг тоогооч болгосон үедээ манай ээж л байгаа. Нөхөртөө нийлэл бүр байшин хүртэл барьж утсан шүү дээ. Алхамчааны эрдэнэ ч тий. Хайн гэдэг чи одоо нэгсэндээ яг нэг юм ил тасархай. Би чинь 1982 онд Өр ханга хар орны 10 жилийн сургуулийг төгсөөд одоо аймагта конкурс дээд бас тэнцээд тэгээд Улаанбаатар хотод орж ирсэн байгаа. Улаанбаатар хотын хөдөө аж ахуйн дээд сургуулийн эдийн засаг зохион байгуулагчаа ангид орж суралцсан. Тэг гэр бүлэн гэсэн сэтгэлтэй юм байна. Хэлэх гэсэн юм аа хэлдэг, хийх гэсэн юм аа хийдэг. Сайхан сэтгэлтэй, хүнлэг чанартай, сулуун зантай. Ямар нэгэн бэрхшээлээс бас ерөөс шалтгаалдаг. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. MNC телевизийн Түмний нэг нэвтрүүлгийн ээлжид дугаар эхэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа Баянзүрх дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгчдийн дарга Ш.Ганчимэгийн эгэл амьдралын үнэн төв, хүний амьдралын жирийн сайхан, дурсамжит он цагийн сонин сайхнаас үзэгч та бүхэнтэй хуваалцахаар зэхлээ. Бахилтал орцгоо. Ороогүй ганц ч яахгүй. Оюутан болохоос өмнө хот руу орж ирж ирсэн анх удаа орж ирж байгаа тохиолдол. Оюутан болохоос өмнө орж ирсэн. Багаахта манайх чинь бас 4 жил хотод бид нэр амьдэрсэн. Дээр нь би 8 дугаар анги төгсөөд ах маань цэрэгт явчаад тэгээ ахыгаа эргэх гэж хот орж ирж ирсэн. Тухайн үед ингээд 8 дугаар ангид өвлийнхээ амралтаар ахыгаа эргэх гэж ирж ирсэн. Тэгэхэд бол хот чинь юм жижиг юм шиг надад бас тухайн үед л яг хөдөөс орж ирэхэд бол том л юм л та. Тэгтээ ингээд би ахыгаа ирэхгүй бүр ингээд нөгөө юу тэр одоо ингээд бодохоор тэр яарамгийн тийшээ л нэг цэргийн анги руу явсан юм шиг байна. Тэгэхэд ч одоо энэ одоо 10 дугаар хороол мороол 1-р хороол энэ гэж байхгүй гэсэн шин. Бүр ингээд нэг юм хоосон газараар ингээд явсараа бол нэг л юм бургас мургастай тийм газар очиод л ахыгаа ирэхчээл ирж ийсэн. Тэгээд хот руу орохын тулд бид нар чинь тухайн үед манай хар орноос чинь Улаанбаатар руу хар зам тавиагүй. Тэгээд хонж ирдэг. Ингээ 2 бүтэн өдөр явж замдаа шин хонж тэгж ирдэг байсан байхгүй юу. Тэгэл нөгөө тэгэхэд манай нэг хамаатангийн ах маань нэг баазд машин бэрдэг. Тэр ах маань л хот руу ачаад тэгэл амьдаа тэрийн далимдал сууж ирж исэн байхгүй юу. Тэгээд тэр ахын маань бас дүү охин битээр ингээ чицүү. Битээр хамт ирсэн. Ухаантай борол автаа билээ. Уйхан цайлган ээжтэй билээ би. Сэвлэг багын үнэ шингсэн болгоо. Сэтгэлийн болог ээжамин билээ. Манай гэр бүлийн хүн чинь Сэлэнгийн Дулаан хаанд төрсөн ерөөгөх аав ээжээс бас 12 гуруулаа. Аав насаараа барилгад ажил хийсэн ийм хүн байдаг. Манай хүн чинь гэрийнхнээс яг голынх нь гэдэг юм уу дээрээс одоо 5-6 доороод бас 5-6 дүүтэй голынх нь аахгүй юу. За надыг Уртагийн Боцох гэдэг Сэлэнг аймгийн 9 онд 1962 онд төрсөн. Одоо тийм хүн байна да. Бага насаа бол яг хөдөө өдөө гадаа тэгээд хотод баг сургуульд 1969 онд орж ирсэн. Тэгээд 78 онд төгсөөд тэгээд Сэлэнгийн одоо Шаамарт 2 жил ажиллаж байгаа. Тэгээд цэрэгт явсан юм байна. Тэгээд цэрэгт явж ирэл энэ Монгол Орос Цэвэд мэт нэгдэлт уулын анх сан техникийн слесараар орсон гэсэн. Тэгсэн чинь нөгөө сангийнхаа ажлаас илүү мужийнхаа ажилдаараа илүү сайн байсан гэж байна.
Тэгээд тэнд тухайн үед чинь нөгөө бидний үе чинь халамжлан хүмүүжүүлэгч гэдэг хүмүүс байсан. Тэр хүмүүс нь за чи ерөөс энэ ажил чамд өгөхгүй юм байна. Энэ ажлыг чи хийгээд тэгээд шууд мужийн ажил хийж ихсэн байдаг. Тэгээд манай хүн чинь одоо насаараа л Монгол Рос Цэвэдмэт нэгдэлт одоо 25 жил мужийн ажил хийсэн. Тэгээд дараа нь 2005 оноос хойш нь бас ингээ хуваарь хөдөлмөр эрхлээд одоо ч гэсэн ингээ хуваарь юм хийгээл хүмүүсийн захиалгаар модны ажлаа хийгээл явж идэв шүү дээ. Цэрэг жохос өмнө танилцааг байсан. Цэргээс ирсний Цэргээс ирсний дараа дараа хөдөө яг зуны ажиллаар эдгээр нэг оюутны отред гээд явд юм байл л дээ. Тэр үеэр нь явж ич таарад тэгээд танилцсан байхгүй. Би тэр үед нь яг одоо энэ томилтоор уурхад ажиллаж исэн байхгүй. цаа нэг залуу үед урсаад нэг жоохон ярихгүй анх танилцчихсэн ба яаж танилцчихв? Яаж эргүүлжээ гэж асуусан. Гоо яг тэр анх бол зүгээр яг тэр оюутан залууч байсан юм байна. Тэгээд яг оюутнууд ирсэн байсан. Нэг оюутны нэг бүжиг болдог байсан шүү дээ оюутнууд. Тэгээд нэг тийм дээр очиод нэг залуу нас хүүхдүүд юм чинь тэгэл яг тэн дээр очиод оюутнуудтай бүжигж байгаа тэгээд энэ ганаатай танилцсан даа хантайгаа. Тийм. Анх хараад танд юу таалагдсан? Нэг л гоё залуу л исэн. Тэр нэг л ичгтэй юм бүржгэр өстэй. Манай хүн чинь юм айгу бүржгэр өндөр залуу байхгүй юу? Тэгэл бүржгэр өстэй нэг л гоё нүдэнд дулаахан гоё л залуу. Би тэр ер нь гаднах өнгийн л харсан байх гэж боддоо шүү дээ одоо. Манайх бол нэг урагш нь харуулж хийдгүй шүү дээ. Манай ширээ нөгөө тийшээ ингэж байдаг байхгүй. Тэгээд өнөөдөр зориулаад байсан. Увсынхан чинь болохоор ингэдэж шүү дээ нэг цайн гоё гэдэг ч юм уу юу нэг юм байдаг шүү дээ. Өвөр хангаач юугаар гайхаад дээ. Манайх чи айраг шүү дээ. Бид нар чинь өстой айргийг бол нэг уугшгил болдог байсан. Хүүхэд ахын ер нь манай хар өрний хүүхдүүд л ав тэмцгэр өөр сумх юм итгэв. Бид нар ч бараг л 3-4 дугаар ангиас эхлээл ингээл нөгөө хүүхэд ахт чинь нэг 5-10 литр айрыг дундаа тавьж бол хуруудаал. Зарим нэг нөгөө дэмбэм мэдэл. Тэгэл хуруудаж айрыг хөөн. Та эдгээр бүгдээрийнх нь. Тий, энэ нөхрийн талын ах дүүнэр нь манай нөхрийн одоо ах эгч хоёр нь голтон суудсан. Энтлийн даадлын цаад ятаа манай үг маа. Тэгээ тэр цаадлынх нь нэг дүүн байгаа. Тэр хойтлынх нь дүүнэр нь багтах. Энэ болохоор манай яг өөрийн талынх. Тэгээ миний би ганц төрсөн ахтай тэг ингээд 7 дүүтэй. Эсвэл манай эртэгтэй ер нь бидний зургийг маш их авахулдаг байсан юм аа. Хүүхдээ ахтаа одоо ингээд бүгднгийн зурагчин гэртээ авчраад бүгднгийнхэн зургийг аваад үлдсэн. Одоо харахад бол маш сайхан миний ээж ч одоо бүгднгийнх нь багын зураг. Энд ч одоо нөгөө эгч нар сургууль төгсөөл авсан зураг юм шиг байгаа. Хэдэн он байлаад байгаа нэ гэж. Энд чинь тэгвэл 82 он байхгүй юу? Би чинь 82 онд 10 дугаар анги төгсөөд туяа маань 8 дугаар анги төгсөөл явж исэн энэ зураг. Тэр энэ хамгийн баг дүү маань гараагүй байсан байх нь шүү дээ. Тий. Хамгийн одоо энэ чинь нэг багын дээд хэл гарцсан байсан. 8 удаа байсан байна. Одоо болохоор 9 тий. Тий, одоо 9-тэй байгаад байгаа шүү дээ, тий. Тий, энд ингээл сайхан хантайгаа авахсан зураг нь байна. Тэгээд нөө хөргөө ахын талаар бас их гоё юм ярина би чи. Энэ таны дадуугийн зураг нэг юм. Тий шүү дээ. Наа чи миний биш шүү дээ. Одоо манай эндүүгийн зураг шүү дээ. Манай нөхдөд зураг авах заа шүү дээ. Бас дээр шиг авах. Харин тийм ч их учиртай 91-2 онд л байх. Би нэг бас анх удаага л Улаанбаатар хотод орж ирж үзэж байгаа. Тэгээд нөгөө ах эгч хоёр маань айлгэр болцсон хотод. Тэгээд эдний дээр ирсэн. Бас нэг эмнэлэг мэмдгээр үзүүлж харуулах ажил болоод ихч завгүй ажилтаа болчоо. Тэгээ ах маань намайг хот үзүүлж, эмнэлгээр минь оруулж, нөгөө үзүүлж харуулчаа. Тэгээ хоёулаа энд нэг зургаан даруулъя гэж даруулсан. Тийм төвхтэй зураг энэ. Одоо бүгдээрээ айлгэр болчихсон. Тэр бол тий, одоо түүх болох юм дээ, тий. Зураг бол түүх болж байгаа. Энэ дээрэс нь хөргөө ах гэж ярихад хөргөө ах манад ингээд анх хөргөн орж ирж байгаа нь бас орж ирсэн нь
маш гоё түүх байдаг. Манай одоо аав, ээж тэгэл нөгөө бүр хаа хамаагүй манай ээжийн цэцэрлэгийн дарга байсан ихч хүртэл аюу гоё ярьдаг. Тийм тухайн үед нөгөө цагаан онгоц манай хараар нь буудаг гэсэн байхгүй юу? Цагаан онгоцоор шар нягтлангийн хүргээ ирнэ л гэж ярьсан. Сум даяараа л ярьсан гэсэн цагаан онгоцоор ирж байгаа гинэ. Тэгээ нягтлангоо өөрөө тасч байна гинэ л гэлдэгсэн гэсэн. Тэгээд буусан чинь би чинь хадмаач мэдэхгүй ямар хүн тосч авах юм чи мэдэхгүй чинь яг ямар ч байсан надад нэг хүн тосч авах байлгүй дээ гэж бодвол тэгээ буусан л та. Тэгсэн чинь би чинь хадмаас танихгүй чи зүсийн ч үзэг юм чи. Тэгсэн чинь нэг хүн ингээл надыг өөр ингээл хараал. Тэгээ олон онгоцлоос бууж байгаа усууд ингээл хараад байгаа байхгүй. Тэгсэн нэг хүн нэг намхунтэр нуруутай нэг дунцгийн нуруутай нэг хүн л гайл хүн болгоныг хараад байна. За энэ л байж магадгүй гэдэг. Би бас дотроо бодож байхгүй. Тэгсэн чинь над руу бүр ингээл бүр содон хараад байна. Тэгснээл би чамданаа аваад жоох ингээ хүмүүсээс зайдуу гараад ингээд зогссон байхгүй. Тэгсэн чинь над руу бүр ингээл өөр харцаалахгүй хүрээд ирж чинь тэр хүн. Тэгээд дээрэснээ за байна сайн. За хаа урч яваа гэдэг чинь. Энэ хараа ирж чинь гэсэн чинь. Ямар айлд ирж байгаа гэж юм. Шар гээд нэг сангайчхан нэгтлэн хийдэг тийм айлд хүнээд ирж байгаа маа л гэсэн. Тэгсэн чинь нөгөө чи инээ талтал өөр инээгээд хай урдаас арчаад за тэр хүн чинь тэгвэл би байна даа гэл. Тэгэл анх хатамтаа нэг нүүр толж байгаа байхгүй. Тэр хараар чи их гоё юм билээ шүү дээ. Анх очиж явахт бол шууд мууд ингээ урсдаг. Тэгээд гүүр мөртэй. Тэгээд яг хөдөө тэр гүүрээр нь алхаад тэр үуч ямар такси макси гэж явах. Чумтанаар алхасч байгаа чи гурвал. Тэгээ алхасаагаад нэг далангийн цаахан талд нэг гудам байсан. Эдэнч дээр. Тэгсэн яа тэр эдэнч дээр ихний нүрэнд байл та. Нэг айлын ашааны нэг үүдэн дээр ал. За наач манаа хашидтай гэлж. Тэгээд ингээд хараа зогсчихсэн чинь хашааны завсраас ингээд харсан чинь цаана нэг таньдаг хүн харагдчихна. Ингээд харсан чинь энэ манай авгаа нэг том гэжтэй. Өөр юм том гэжтэй. Нэг ампараасаа гарч ирсэн. Нэг гүрлийг үгээд буцаж нэг ингээд үгээд сандраад байгаа болтой л тийм. Тэгээд за мөн л юм байна. Тэгэл орж ирсэн. Тухайн үеийнхэн нөгөө тэр онгоцны буудлын дээр байсан хүмүүс нь болохоор зэрэг энэ шар нэгтлэнгой хөрөнгө гэсэн чи ямар гоё залуу вэ зөв нэг л буржсэн гоё юм урт гэзэгтэй өндөр гоё джинс минс өмссөн нэг л гоё хүн байгаа шүү дээ. Сумын төвийнхэнд бол их л тухайн үедээ гоё харагдчихсэн юм шиг байгаа. Тий, хачин гоё залуу байлаа да. Оо тийм. Тий. Тэгээд энэ бүр урт байсан. Урт урт. Энэ бол нөгөө эвлэлд ийсчээд бас нэг хүнд самбар мамар зураг тавиулах гээд бас ингээ үсмэсээ засуулсан байгаа үеийн зураг байхгүй юу? Айл төргөн болж орох тэр мэдрэмж нэг ямар одоо энэ анхны нэг сэтгэл байдаг шүү дээ. Гэхдээ яг хөдөө бас л яг хөдөө тэр айл чинь надыг ирнэ гэлээс үүд болцсон очи өөр хээд. Манай адам сайх усуд байсан юм уу гэсэн. Тэгэл надад чинь ердөөсөө өөр ингээ сайхан ширэмээрээ сал хойно моно гаргаад ердөөсөө аюулгүй сайхан хүлээж авсан шүү дээ. Тэр чинь нөгөө Дорногой өвөнгийн өргөн сум танилцсан байхгүй юу? Энэ нэг зураг шүү. Энэ бол одоо яг ингээд өргөн сумд авахсан зураг байхгүй юу? Энэ өргөн сумд ингээд нөгөө нэг Монгол сойх чинь тэнд нөгөө өргөн сум чинь жоншны үйлдвэр байгуулагдгаад тэгээ жоншны үйлдвэрийн ажилчтай хорон сууц гэдэг нэг юм намхан байшингууд барьж ирсэн. Тэгээ манай өвгөн тэнд чинь нөгөө можиныхын ажлыг хийгээд бид нар манай эрэгтэйчүүд нь урилгын ажлыг хийгээд охтууд нь заслын ажил хийгээд тэгж яг бүр ингээд бүр ажлын хувцастай амар энэ зураг л түүх болж үлдээчтэй. Уулын зөндөө зургнууд байсан. Тэгээд зарим зургнууд маань бас нүүдэл судлаар бас манайх чих олон нь үсэ наашаад шээ. Альбомтойгоо байна. Одоо альбом байхгүй Facebook гэл. Одоо ч дээр юм Facebook гэл. Тийм шүү дээ. Зарим зургных нь ард гоё үг бичсэн. Энэ ингээ манай оюутнуудын зураг оюутнууд энэ халсаар ингээ дан юм технологи зөнгөнүүд. Тэгээ ингээ октод ингээд ийм ингээд ижлэгээ юм нэг ингээд нэг загвар носон малгай нэхэл ирэнгүүт маргаашнд ороод бүгдээр ижлэгийн загвартай малгай өмс чинь ерөөсөө бүгдээр ижлэхэн өмслөө гэж ерөөсөө тэгж бодсоо байсан. Эрчүүд нь туулаа малгай өмсөн тий. Юу лээ тэр чинь сэги гэдэг малгай өмсөн. Одоо энэ хэрэг оролт маань. Энэ яг сургууль төгсөж явах үеийн төгсөлтийн зураг байгаа байхгүй юу?
альбом үзүүлэгч бас тухайн үеийн нэг айлын соёл байсан юм шиг байна тий. Тэгээд одоо манай аав чи ийм залуухан гэсэн ингэж хот очижсэн байгаа. Манай ээж энэ цэцэрлэгийн яашлахын хамт олон бай. Манай ээж аав хоёр чинь бас урлаг уран сайхнаар бас явдаг. Та бас урлаг соёл авьяас тий аав ээж гэдэг. Байхгүй. Яг гэхдээ 10 жил дээр оюут идрэхтэй ихтер чинь нэг улс төрийн дууны хамтлаг гайл гитар мантлийн дараал одоо ийм юунууд их байдаг байсан байхгүй. Манай ээж гоё хүүхэн. Ганц одоо гоё хүүхэн. Тий. Манай ээж маань их гоё зураг одоо дуу буур гэж их явдаг. Энэ ээжийн энэ зураг бол их түүхтэй их гоё зураг. Энийг ирэл аяг бахархаж үзэж. Энэ нэг юм гоё зураг гэдэг байхгүй. Энэ Улаанбаатар хотоос сонины сурвалжлагч очоод манай хар хоёрынд одоо ингээд нэг л гоё зураг авах гэж ирсэн юм шиг. Тэгээ манай ээжийн сууж байгаа. Тэгээ манай ээжийг ерөөсө таны зургийг авъя гэж хөшөөрөл авч байгаад тэгээд тэр чинь нэг уран сайхны зураг учраас энэ толгоон боолтон дээр энэ манай ээжийн найз хүүхний ихтэй гэдэгч тэгээ энэ хоёрыг зохиомжтой зураг. Энэ цаана Уралдаанд орсон зураг бүр хүүхдээ ирсэн зогсож байгаа. Хүүхдээ тэрсэн. Аав маань ч одоо манай том ах болов гэхээр том ах биш юм шиг. Миний дээр нэг ихчээсээ тэр маань исэн юм шиг. Тэр маань ингээд жоохон бахтай өнгөрсөн. Тэгээ ингээд зохиомжилж авч гэсэн. Энэ бас тухайн үед сонирм өнөн дээр гарч уралдаанд орж исэн. А тэгээ энийг миний төрс өдрөөр энэ дөө маань бас надад энэ зургийг ингээд угааж бэлгэлжсэн. Хам буурал аавыгаа хайрхан хэмээн мөргмөө хатан гоо ээжигээ хан мөрөн хэмээн сүсгэлмөө хайртагч ганчимэгтэй дүү нар мандахаас 2012 оны 12 сарын 31 гэж. Тэгээ ингээд дүү маань энийг тэгээ надад тий гоё зэн чинь ингээд дараа жижиг треснийг ингээд том болгож угаалгаж ингэж өгсөн байхгүй. Тэгээд энэ бол тийм түүхийн их гоё зураг санагдаад идэг байхгүй. Тэгээ эн чинь тухайн үеийн нэг ээж маань ийм ганга хүүхэн байсан байгаа байхгүй. Нөгөө хороо Монготл гэж 92-ийн хороо Монготл. Энэ цагаан хороо Монготл. 92-ийн хороо Монготл гэдэг байсан. Ийм хороо Монголтай тэгээд одоо ийм торгон дэлтүү ийм гоё үстэй миний ээж ус бүр ийм урт. Ийм үстэй тийм хүүхэн байсан байхгүй. Бүтэн сая өдөр өнчгөөрөө зэрэг ээж маань зүгээр тоогоо дөрөн борцгоо хайраад угаалгын машинд юмаа угаагаал. Аав маань болохоор зэрэг бидэртээ модоо хөрөөдөл усаа аваад өвөл бол мөсөнд явал мөсөө өвүүрэл. Тэгээд бүтэн сая өдөр болгоныг бид нарыг кино үзүүлдэг. Ер нь гिचэл мичэлийн маань аав маань давтуулдаг. Одоо эцэгхийн хурал, одоо ангийн хурал мурал аав маань л явдаг. Хэдийгээр завгүй байсан ч гэсэн бас биднэрт бол тэр цаг завыг бол гаргаад байдаг байсан. Тэгээд тэр болгонгээ биднэрт нэг ингээ үгэлж иншээд идэггүйсэн манай аав. Үйлдэлээр. Тэг ерөөсөө тэгж бид нэрийг загиндаггүй би бол нөгөө айхгүй ч айгүй гэхчээр нэг загиндгүй хүнээс ч юм жоохон эмээгээд идэм л шүү дээ. А ээж маань бол бид нэрийг загинноо тэгэл загинах үедээ загин хой хай гэдэг нэг чавхурдах үедээ чавхурд нь тэглээгээд бид нарт ерөөсөө муу болсон юм байгаагүй. Тэгэл олон дүүтэй тэгэл дүүнараа яаж иж байгаа тий. Тэг бужигч өссөн тэгэл ингээд бид ид чинь зүгээр байгаа юмаа дундаа тавиал хувааж идэж жоон тэгэл дүүнараа бас өмчлөөд авчихноо. Ингээд өмчилж аавна гэрээ хувааж гаад хоёр тал болгож цэвэрлэн. Тэгээд өөрийнхөө талд арай гоё юмнууд авч тавих гэж байна. Булаацлт нэг хөөх юм болно шүү дээ бас. Тэ. Одоо дүүнер чи ямар ажил эрхэлдэг хүмүүс вэ? Тэгээ одоо дүүнер маань бүгд л хотод ороод ирсэн байж энэ дөө. Тэгээд бүгдээрээ л нөгөө хувийнх нь хувийн юмаа хийгээд ус дэжлэн ажиллаад тэг нэг чигтэйхэн тийм манайханд бол ерөөсөө тийм худалдаа 8 гэж гэдэг юм компани ингээд явсан хүмүүс байхгүй бүгд л нэг өстө хоёр идэхгүй хоосоо онохгүй мөрөө хөгөөл хин нэгэндээ дараад болохгүй тэгэл ажиллаад явчихдаг. Яг олон ихээс эсвэл хүмүүс гэдэг бол тэгэл нэг гарт ингээд зангидагдаад одоо өнөөдөр бие бинийгээ хүнлээл хайрлал тий дутуугаа одоо нөхөөл бие биендээ нөхөөл ингээл явж байгаа маань бидний л одоо нөгөө аав ээжийнхээ одоо бурхан мэд шүтжил явах тэр одоо төлөвшил гэх юм уу да бидний одоо хайрлж хүндэлж явах үр хүүхдүүдтэй ч гэсэн дандаа сургаж захиж байх тэр л юм маань л гэж боддог шүү дээ. Хувцсыг хүртэл одоо ингээл нэр хідэн дамжаал өмснө. Би чинь доошоо 4 дахь эмэгтэй дүүн гэхдээ игчийн хувцс над дээр ирсэн явж л байна. Сургууль дахь дээр ерөөсөө игчнэрхэл юм өмснө. Надад бол ерөөсөө дандаа хоёр игчийн маань багцсан хувцс ирдэг. Гэхдээ ээж маань ер нь их зохицуулдаг гэсэн юм. Тэгээд айгүй хөөрхөн манай энэ нар мандах бид хоёр чинь бас үеийн шахуу бид хоёрыг баг ихэр охин гэдэг. Тэгээд эсэм мөртлөө ээж маань ингээл
бит хоёрт айгүй ичлэгэн балааж хийдэг. Тэгстэл ер нь голцоо ихчихээ юм. Сургуульд орсон чи форум парч гэн тий арай багцсны бит хоёр өмснө. Бид хоёр яг хоёр ихчихээ юм. Гутал байсан ч багцсныг аваад өмсчин. Оюутан болоо явцсан байсан байхтан ч гэсэн би 10 дугаар ангид байсан. Тэгчин л оюутан байхдаа нөгөө өөрийнхөө нөгөө багцсан жижигцэн өөрөө өмсгөө болцсон хувцсанд би айгүй өмсдөг гэсэн. Би баг ерөөсөө нэг их чихээ офицер л ер нь хүн болж ирсэн шүү дээ. Сургууль төгсөлтөө. Заримдаа форумныхаа тохойгийн нөхөөл өмссөн ирсэн л байж л байна. Бид нар тийм л юугаар өссөн. Тэр үед бол ер нь л нэг тиймэрхүү л байсан шүү дээ. Хүн болгонд шинэ юм авч өгч чаддгүй тэгэл олуулаа улсын чинь одоо зовлон гэхэд таашаа нэг тиймэрхүү байна. Одоо бодоход бол жаргал. Миний нэг яг санджаад дурсамж бол энэ байгаа. Ээж маань төрхөө явцсан миний хамгийн баг дүүг төрүүлэх гэж. Багын дээдлийг төрүүлэх гэж явцсан. Тухайн үед ч нэг сайлын пермэр, үнэний перм завод мавд гэж байдаг гэсэн тийм газар очсон байсан. Тэгээ нэг айлтай манай ээжийн дүүг ихтэй айл байсан. Тэгээд би тавуулаа 5 жоох хөвгт манай их чинь Ш.Ганчимэг их чинь тэгэхэд 14 настай л байсан юм да. Тэгэхээр би одоо бүр дөнгөж 7-8 настай байсан биз дээ. Тэгээд амар нөгөө нэг тэр завуудын дээр айгу том ирлиз бухнуудтай тэр нь ерөөс ингээд хүмүүсийг явуулдаг амар хүн рүү дайрдаг тийм. Тэгэл бид нар ч нөгөө жоохон болохоор чинь айхаараа ихчээгээл гэдэг. Тэгэл нэг шүн ингээл би ихчийнхээ өөрт унтчихсэн. Тэр ингээд шүн ингээд ихчтэйгээ унтчихсан чинь гинт ингээд нөгөө нэг амар том бух ирэл нөгөө таваантай гэрч ингээл шажигнт л ингээд шөргөлж байгаа байхгүй. Тэгсэн чи бис тухаалдал босол чарлцдсан баа өстэй. Тэгсэн жил манай ихч чинь жоохон дөнгөж 14 настай хүүхдээсэн мөртлөө хаа хууж гээл ерөөсөө нэг тэр хүүхдээс гарамгүй тийм. Сан тэр үед би бүрээ ихчээр айгу бахархажсэн. Тэгээд хаа хууж гээл гараал тэр бухайг хөөгөл тэгэл зам юм дэ тайшир битгий ойл гэдгсэн нөгөө жоохон дүүгээ сэрэж чам би өөрөө айсандаа болол. Тэгээд тиймэрхүү олон жишээнүүд ихч маань ингээд бид нарыг авч явж ирсэн юм а. Тэгээд тухайн үед бол нөгөө ээж аваад ажилтай ерөөсө гэрийн бараа хаардггүй. Тэгэл нөх хүүхд байхад л нөх ихчтэйгээ байсан дурсамжууд ингээд санаанд орж ирээд тийм. Тэгээд сүүлд нь бас хоёлаа тэрнээс хойш ээж маань ажиллаа хийжсэн тухайн үед. Тэгээд цэцэрлэг нөгөө зуны сайланд ингээд нөгөө хөдөө гаргаа явцдаг ээж маань зуныхаа цэцэрлэгийнхээ нөгөө сүү сайлыг намар идэх сүү сайлаа бэлддэг гэсэн. Тэгээд бид нар нөгөө жоохон дүүнэрийг минь ээж аваад явчихна. Тэгээд ихчүүдээр хоёулах навлдсан байгаа байхгүй. Гэртээ зуны байшинтай. Тэгээд зуны байшин маань энэ талаараа ингээд нөгөө цэлис ингээд айгу онгорхой байдаг гэсэн. Тэгээд нөгөө аав маань ээж дээр очиж дэрийгээд одоо ийшгээ нэг өсөнтэй хөдөр ингээд явсан байхгүй. Тэгэл тэр зөвгөрөн л аавыгаа хүлээгээл хоёлаа зогсож байгаа ихчдэр айгаад нөө жоох хүүхэд штэ. Би тэгэхэд дөнгөж 7-8 настай. Ихч маань тэгэхэр чи одоо хэдтэй байх нөө. Намайг 8 настай байсан гэхэр чи ихч маань тэгэхэр чи 14 5-тай л хүүхэдсэн баг. Бас л хойдлоо ингээд цонхон цэлийтэл онгойлгочоод хоёлаа ингээд дуудуулаад амьд өөрсдөө нөгөө зоригчуулаад дуудуулаад аавыгаа хүлээгээл тэр замруул эндээс л аав маань ирэндээ гэл ингээд хүлээгээл дуудуулаад гашаараад ингээд зогсож исэн чи хашааны ёроолоор ингээд хүн нэг ихтэй хүн гэл яваад байдаг. Бид хоёрыг нөө хойлохны байна гэдэг мэдсэн байна л да. Тэгээд тойроод ингээд явж ирсэн гинтхэн хаалгаар ороод ирдгий. Тэгсэн чил би хаалж нөө жоох хүүхнүүд дуулаад нөө өөрийгөө зоригжуулж ирсэн үуч гинтхэн би дууга хураачин нэстэ бүр айгаад ингээд тэгсэн чинь манай ихч Ганчимэг ихч мэн гэж байгаа байхгүй юу. Аавын малгай гэдэг ингээд толгоон дээрээ тавьчаал гинтхэстэй ир хүмүүлэл хөө юу хүмб юу хүн хаанаас ороод ирв гэл ингээд малгайгаа зуфуулгаад нөгөө том юугаараа тэгсэн тэр хүн айгаа гараа ивцсэн шүү дээ. Тэгэл би тухайн үед ийм жоохон хүнээс бас тий байж боломгүй тийм ир зориг бас гард юм байна гэл ихчигээ бас айгүй үнэлжсэн. Тэгээд ихчтэй бид нар ингээд янз бүрийн тийм дурсамжууд айгүй олон байдаг л да. Тэгээд санаанд орж байгаа энэ хоёр байсан. Тэгээд би энийг ярмаар санагдаад байсан яа чинь. Тэгэл ихчийн минь нөмөр нөлийг надад ямар их байсан юм бэ гэдгийг би бас айгүй ухаарч ирсэн. Ихчийн хайрыг би зөвөр одоо боддог штэ. Ээж ихч хоёрчтой ялгааны юу ах вэ тийм ээ. Ихийн сэтгэл ихчдэж гисэн л одоо байдаг юм шиг санагддаг шүү дээ. Өргөлжил зовжл байдаг. Ээжийн оронд. Тийм юм да. Миний ихчд их гой чанар зөндөө байгаа. Барагтай тэг шалчганж бид нарыг загнаж аажлагчгүй манай аав нэг тийм гүндүүгүүд дууцуутай тэгээ хэлэх гэсэн юм харин нэг тас хитл хэлчихдэг тийм юм байсан. Яг л тэр юм байсан. Миний лэгчи
Манай хадам ээж бол сэлэнгийн бүр цаашаа бүр ингээд сүхэ голын бүрээд тахгүй. Тэгээд нөгөө айгүйх тийм хөрөнгөтэй бүрээд бийж жаад цаазлуулсан одоо тэр цагаат хилмигдлийн үед цаазлуулсан нөгөө цагаатгалын номонд одоо нэр ус юм байдаг. Манай хадам болохоор зэрэг насаар энэ барилгад олон жил ажилласан нэг тийм одоо бүр 82 маяр хүрч бурхан болсон. Тэгээд ерөөсөө бүх юм хадам аав хийдэг. Ерөөсөө ингээд ажиллаа хийж ирчэл орой ирэл хоолундаа хийждэг. Манай хадам ээж л ерөөсөө ингээд сайхан ингээд хүүхдүүд айгуу сайхан өсгөөл хүмүүжүүлэл ерөөсөө гэртээ сууж идэг. Тийм брэд тэгээд зарим үгнүүдийг орсоор хэлэн би нөгөөдхийг ойлгохгүй ниск гэл ингээл ярихад юу гэлээд байгаа юм болоо гэсэн чи одоо энэ хоолны хувийн мөнгө ниск гэж хэлдэг. Тэгээд ерөнхийдөө Орос Монгол тийм хольж ярьдаг тийм их сайхан буураа эсдэг. Манай ээж бол улсад ажил хийж үзээгүй л дээ. Ер нь дан хүүхд бид нарыг л өсгөх гэж явсаар байгаа л тэгэл насыг барсан да. Ер нь мал ямар ажил? Гүү ер нь хотод байсан. Манайхан ч хотын айл болцсон байсан. Яг манайх ч надыг төрхтөл нэг хөдөө байсан баг. 60 онд ч одоо. Тэгээ тэр үед яг манай ээж мэж чи одоо яг сэлэнгийн тэр уугуул хүнэлтэй нутгийн ерөөгийн манай ээж. Тэгээ манай аав яг тэргээр ажиллаар явж байгаа тэр танилцаа тэгээд гэрүүл болвол тэгэл хот руу орж ирсэн юм шүү. Тэгэл 60 оноос хойш ер нь хотын айл болсон. Анх та ганаагчтай танилцаад аав ээж дээрээ дагуулад орж исэн өдрийг дурсаад байвал. За анх танилцаад яг аавдаа би хэлсэн л дээ аав ээж хоёртой би нэг юм найз охинтой олцлоо гэд. Тэ? Тэгээд яг бас жоон твжилсэн л дээ. Тэгээ яг дагуул манай ээж дээр аав эдгээр дуугуулах хөлтэй яг дагуулаа дээр танилцъя гэд. Тэгээ би нэг дагуулж аваацсан. Тэр чинь бид хоёр 84 оны 107 сард танилцсан байхan. Тэгээ 85 оныхон өвлөн нэг 2 сард 3 сард би нэг хадмынхаараа нэг манай хүн аваачиж танилцуулсан. Тэгэл очиход яг хоёр сайхан буурал ийсэн настай болсод гэгээмэн чухамдгүй бэртээ боллаа гэж хөл алдчихлээсэн. Тэгэл сайхан харьцаад байсан. Манай хөрчүүд ерөөсөө бидний амьдралд тэгж оролцдоггүй. Тэглээ инглээ энэ тэглээ тийм байна ийм байна гэд миний аав ээж ч тийм оролцоогүй, манай нөхрийн аав ээж ч тийм оролцоогүй. Тэгэл нэг бид нар өөрсдийнхөө нөгөө бор зүрхээр гэдэг шиг тэгээд хажуу хавиргаас одоо хүмүүс тэгдэг ч тэгээ хадмууд нь оролцоол энэ болж юм болохгүй байна гэл хүний амьдралд оролцоол амьдралыг бүр ингээ бодоо болгодог шүү дээ. А манай хоёр тал бол ерөөсөө тийм байгаагүй. Тийм сайхан асуудал байсан. Нэг олон хүүхэдтэй айлын аав ээж чинь бол нэг хүнийг яагаад идэггүй шүү дээ. Гадуурхаал нэг цамаархаад явахгүй тий. Энэ нэг хөдөөний охин байна даа гэж тэгэл харж лээсэн. Тэгэл яг нэг онцгийн болоогүй л дээ. Тэгээд нэг сайхан хүлээж аваад манай ээж. Тэгэл анх танилцуулж ирсэн. Тэгээд таалагдсан л байлгүй. Тэгээд яваач ирсэн. Юм хэлээгүй тийм. Надад илүү дутуу нэг юм яриаггүй харин нэг хүний аав ээж бас нэг өөр өгдөг шүү дээ тийм. Тэг манай аав ээж бол тийм яриаггүй ярьдсэн. Таалагдсан л баг л та. Би яг цагаан жил үерхэж байгаа сонсон та. Тэр үеийн үерхлүүч их үнж одоо сонсоход их гоё үлгэртэй юм шиг байна. үгүй тэгээд харилцажсэн юм. тэр яг нь ер нь бол зүгээр нэг тийм загталмагтлаар харилцажсэн тийм үерхэл бол байсан тий. А гэхдээ бид хоёрын үерхэл бол айгүй хурдан байсан баг. Тэр чинь зуныхаа ажил дээр бид хоёр чинь танилцал тэгээд би чинь баг тэр чинь 7 сард танилцахад 11 сард бараг жирэмсэн болсон. Тэгэхээр зэрэг бид хоёр айгүй тийм богино хугацаанд ерөөсөө би нэг тий одоо тийм л юм билгүй дээ. Тэгэл яац штэ гэр бүл болсон штэ. Тэгээд нэг хүүхдтэй болсон залуу гэр бүл чинь тэгээд мэдээж орох хоронтой болохыг бодно. Тэгээд яг би өөрөө ажиллаж исэн болох дээр яг тэгээд албан газараас анх нэг түрээсийн гэргээд нэг өгдөг байсан. Сарын 40 цаасны татвартай байлууд. Албан газараас өгдөг байсан. Тэгээд яг тийм гэр аваад нэг 5 антай гэр аваад аавынхаа хашаад анх бариад өрх тусгаарлаж. Тэгээд яг хөө болж илээсэн л та. Тэгээд манай авгаач одоо оюутан байсан юм чинь сургуулаа төгсөөгүй байсан шүү дээ. Төгсөөгүй байж хаад хүүхд гаргацсан байхгүй. Тэгэл гэр бүл болоод
чин оюутан багтаа 3 дахь курс багтаа том хүүгээ гаргаад сургуулаа төгсөхдөө одоо баг хүүгээ гидсэндээ тэгэл төгсөжсэн да. Тэгээ яг бид хоёр бол одоо 35 дахь жилдээ амьдарч байна. 3 хүүхэдтэй, 2 хүү, 1 охинтой. Одоо хүүхдүүд маань бүгд бас гэрлээд ачцээ намаа одоо 7 ачцээтэй л болсон юм да. Ухаантай бүрэл автаа билээби. Уйхан цайлган ээжтэй билээби. Сэвлэг багын үнэ шингсэн болгоо. Сэтгэлийн болон ээжамин билээ. Ер нь хар хураа ажилласан хаширдгүй л байсан шүү дээ. Хичээж л яваа сайн хөл гэж хэлнэ. Ар гэрэн дэмжихгүй л уус төр дүүгтэй хэцүү. Хүн шантруу шантаргаар штэ тий. Бид хоёрыг тоогооч болгосон ч одоо манай ээж л байгаа. Нөхөртөөгөө нийлээд бүр байшин хүртэл барьж үтсэн шүү дээ. Хинчэн ирдний ч тий. Хайн гэдэг чи одоо нэгсэндээ яг нэг үеийг л тасархаа. Манай том хүү чинь 85 онд яг 9 сарын 1-нд төрсөн. Тий. Тэгээд одоо том хүү маань яг газарчин дээд сургууль гэдэг чинь тэрний аялал жуулчлалын ангийг төгссөн. Дараа нь удирдлагын академик удирдлагын менежер төгссөн. Тэгээ одоо бол яг нэг нийтлэг үйлчилгээний газар механик хийгээд ажгаар нь бас нэг жижигхэн бас нэг ховийнхаа юм бас нэг юм зохицлоохгүй ойл зүтгэл явж байна. Эхнэр нь Монгол Улсын их сургуулийг хими инженер, усны хими инженерээр төгссөн. Тэгээ хими биологийн хүрээлэнд усны инженерээр ажилтгийн. Тэгээд бас нөгөө хүүхдүүдэд гаргаад одоо декретнийхээ амралттай баг хүүхэд нь арай 3 нас хүрээгүй. Тэгээ 3 хүүхэдтэй 2 хүү, 1 охинтой том хүү маань. Баг хүү маань болохоор зэрэг тухайн үед анх эхлээд орохдоо Монголжингоо ситэд орсон. Монголжингоо гэдэг. Уул нь өөрийнх нь сонирхол нь барилгын архитектор байсан байхгүй юу. Тэгээ тухайн үед бас барилгын архитектороор шалгалтыг өгд арай оноо нь хүрээгүй. Тэгсэн чинь яг Монголжингоо гэдэг сургууль шинээр нэгдэж байгаа гинэ. Тэгээ гоос тусалж стилистийн анги байдаг гинэ гингүүд нь бие идэхгүй чичээд ерөөсөө энэ ирээдүйтэй гоё мэрэгжил байна гэж байгаа. Ястаа нэг хүүхдийн амьдралд орцсон. Тэгэхэд орцсон байхгүй. Тэгээд нөгөөдхөө Монголжингоод оруулаад тэгээ миний хүүхд төгсөд нөгөө Монголжингоо маань Сити институт гэж төгссөн. Тэгээ гоцлж стилистийн анги төгссөн. Тэгээд тэрүүгээрээ ерөөсөө ажиллаагүй. Тэгэл явсаар байгаа л одоо нэг жижигхэн барилгын компанитай барилгын ажил хийгээл засал чимэглэлийн ажил хийгээл явдаг. Тэгээ баг хүүгийн маань эхнэр нь яг ангийнхаа охинтой суусан СИТ-с сургуулийнхаа одоо гоо сайханчаар ажилладаг манай бэр. Тэгээ баг хүү маань бас 3 хүүхэдтэй, 2 том нь охин, баг нь хүү. Ингээ 3 хүүхэдтэй байгаа. Манай баг маань охин багыг 91 онд хотод ирсэн он гарсан. Тэгээ баг охин маань мөсийн микробиологи анги төгссөн. Уул нь би яг тэрний амьдралд бас оролцох гэсэн байхгүй юу? Яг сургууль сонголт төгсгөр зэг чи эдийн засагт нэгтгэлийн эдийн засагч болоо гэдгсэн чи тооноос залах чинь миний үе чинь нөгөө багасаа нэг тооны сонгоны ангид явцсан байхгүй. Тэгээ айгүй бол ингээд сонгоны ангид явцсан байнгын нөгөө олимпиад гэдэг ингээд явсан хөтөлгөр зэг бүр сүлдээ тооноос залхдаг юм яадаг. Тэгээд төгсөнгүүтээ микробиологи ангид орно гэсрээд орцсон. Тэгээ орчоод сургуулаа төгссөн чинь яг тэр болгон ингээд нарийн мэргэжлийн микробиологч одоо ажил нь олдохгүй байгаа байхгүй. Тэр чинь дандаа энэ том хүнсний үйлдвэрүүдэд л орт юм л ш. Тэгээд сүүлдээ Яалтчгүй Отгон Тэнгэр их сургуулийг эхлэнгийн ангиар төгссөн. Тэгээ одоо төсвийн мэргэжилтэй хийгээ байж байгаа. Тэгэл Яалтчгүй тэр хүнд бол анх нь би зөвлөсөн байлээ. Тэгээ одоо тоогоор л хоол байдж байна. За намайг Бацхан Баццаг гэдэг. Тэгээ Ш.Ганчимэг нарын атгай охин. Тэгээ айлын ганц охин. Айлын хамгийн баг. Намайг Бацхан Алтан шаа гэдэг.
Ганчимэг гэдэг хүний хоёр дахь хүн айлын дундх хүүхэд. Хараарны нэгдсэн эмнэлэгт төрсөн дөө. Өвөө эмээ дээр та илүү ойрхон өссөн гэж хэлжсэн. Тийм ээ, манай өвөө эмээ хоёр одоо бодоход миний одоо юу гэдэг одоо ч гэсэн дотор ерөөсө ганц шүншил залбирч явдаг миний хоёр бурхан л та. Би ч өвөө эмээгийнхаа гал дээр төрсэн галзын. Яг ямар нэртэй газар сууж байгаа вэ? За энэ бол ерөнхийдөө цохилооч өвшүүгээд манай эмээгийн баг одоо яг дээдлийнх нь ахих нь яг нутгалж ирсэн цусдаг байсан газарт л ирсэн байна л да бид нэр. Одоо ингээд орхон голын ирэг дээр цохилооч өвшүүгээд хойно эн чин том цохионуудтай. Тэгээд энэ их сайхан цуслан байсан. Ер нь бага багт ч гэсэн бид нар энэ хаднуудаар дамжиж хөөцөлдөж нуугдаж тоглодог. Бие биенийг айлгаж ичээдэг тийм л байсан л та. Зуны амралт болохоор наашаа ер нь бол зуны амралт болгоноор л наашаа илгээлт аваад илгээлт эзэн гэдэг чинь хурагчин болоод ирдэг байсан да. Тийшгээ ер нь зун болгон алхасахгүй очих хичээдэг. Хүүхэд байхдаа ч гэсэн зуны амралтаар улаангууд л явцдаг байсан. Тэгээд айгүй тийм сэтгэл дойрхон байдаг. Таны анзаарснаар ээж тань өвөгийн тань юуг эмээгийн тань юуг илүү дуурайсан? Ээжийн ерөнхийдөө нэг тийм шантардгүй нэг тийм ууггүй байдал нь ер нь манай өвөө эмээ хоёрт аль алинд нь байдаг. Манай эмээ ч их ирэмгийн хүн байсан. Өвөө ч их ажилч шаргуу хүн байсан. Тэгээ ямар нэгэн ажлыг бариад авахлаараа заавалч хүнийг ард нь гарч иж нэг амьсгаа авдаг тийм улсууд байсан. Тийм чигч шудраг тийм зарчмыг их баримталдаг. Хулгай хийх, худлаа хэлэх одоо юу гэдгийг буруу болохын юмд их дургу. Зөв байх, олонтойгоо байх, хүнд тустай байх, олонныхоо дунд явахыг л их цагтдаг тийм хүн байсан болохоор одоос ээжийг ингээ харахаар бас олонтой их нийтч хүн хүний бас ингээд бас нэг юу гэдгийг амнаас ингээ сонсож байхад их тийм сайхан ээжтэйгээ уулзсан, эгчтэйгээ уулзсан юм шиг их сайхан байдаг гэж ярьдаг болохоор би бас олонний хэлж байгаагаар л ээжигээ дүгнэхэд бол миний ээж бас нэг тэр хоёр хөгшнээ бас тэр нэг олонтойгоо байсныг нь олонтой байхын жаргалыг мэдэрч олонтой байхын ач тусыг мэдэрч өссөн хүмүүцэн юм болов уу гэж би харддаг юм. Тусрах уу? Одоо хин ч гэсэн ингээл таньдагч бай, танихгүйч бай. Одоо хамаатан садны хүн ирээд ямар нэгэн байдлаар тусламж гуйна тэгэл намынхан ч гэдэг юм уу те хамт ажиллагс цовсон зүдэрсэн хүмүүс өөрт нь ингээд өөрт нь одоо туслах боломж байгаа л тэр ирээрээ туслахыг хичээдэг юм шиг санагддаг. Тэгэл хаяа бас ингээд хажуунаас нь хараад жоохон бухимдмаарч юм шиг тий өөрөө өнөөдөр ингээд гэр орон санхүүгийн асуудалтай байж байгаа чинь тий өөр зээл тавиад хүнд мөнгө одоо тэр хүн туслах гад тий дэмжлэг үзүүлэхээ ингээд явцсан ч байх жишээ нь тэрийг хараад тэгтээ бас нэг бодлын амар бахархдаг байхгүй юу. Тэгээ одоогийн нийгэмд чинь бас тэгээд чин сэтгэлээсээ тэгж тусалдаг хүн хаврхан шүү дээ. Яах нь хүнд ширүүн үг хэлдэггүй миний над талаа ер нь тэгж айхтар хэлж байгаагүй би хүнд тэгж хэлж байгааг нь сонсож байгаагүй. Бусдыг одоо хайрлж чаддаг гэх юм уу. Одоо тэр хүн өөрт нь яасан ч ямар ч үйлдэл үзүүлсэн бай тэр хүнд хизээч муу санддаггүй. Тэгэл нэг тийм дүлгөөхөн л хүн гэж боддоо шүү дээ чигээ. Энэ газарт мэдээж таны бага насны олон гоё дурсамжууд байгаа. Яг тэр дундаа та ээжтэйгээ холбоотой хамт одоо яг хөдөө байсан дурсамж. Миний төрс өдөр чи 9 сарын 1-нд болдог. Тухайн жил бас сургуулиас хоцорчихсан. Харж чадаагүй аав ээж хоёр ирж авч амжаагүй байсан. Тэгээ аав ээж хоёр ирчихсэн байсан. Тэгээд яг тухайн цаг үед тэгээ 9 сарын 1-нд төрс өдөр болсон чинь миний үгийн төрс өдөр болж байгаа өнөөдөр имэн бууз хийж өгнө гэд манай имээ их гой бууз хийдгээс их том юм том тэгээд ингээд одоо нэг хүмүүс ярьдаг хонин чимхэлттэй гэж хонин бууз гэж юм хийдэг. Тэгсэн чи ээж маань тухайн үед манай өвөөгийнх адуу мал багхантай айраг цагаа цөөх нэг тийм элбэг байгаагүй. Тэгээ манай том ахих эмээгийн том ахих адуу олонтой 4-5 азар гадуутай айраг цагаа элбэгтэй. Тэгэхэд манай ээж одоо энэ удгантаас нэг канистр үрээд хүүгийнхээ төрсөн өдрийг тэмдэглэх гээд том ахих руу нэг айрган дээр 20 литрийн канистртай айрг үрээд ирж ирсэн нь би санд явган алхаад тэгээд тэр төрсөн өдөр миний одоо ингээд бодоод хахад миний хамгийн дурсгалтай бас их сайхан төрсөн өдөр байсан. Тэгээ яг тэр орой имээ надад 7 бууз аяглаад
найшлахын 8 гэдэг минийхөө 8 нас хүрч байгаа гэд 8 дахь буузыг нь хийж өгөөд надад өгжсэн. Одоогийнхоор бол их л сайхан тийм үе байсан юм шиг санагдтiin. 6 сарын 1 болдог шүү дээ хүүхдийн баяр болдог. Хүүхдийн баяр болгоноор аав ээж хоёр маань надад шинэ палаж авч өгдөг гэсэн аахгүй юу. Тэгээ миний хамгийн их ойнтой үлдсэн болохоор нэг улаан палаж складтай ингээ 20 маань. Тэгээ амар хөөрхөн одоо нэг юуны одоо цэргийн юм шиг тийм товчнуудтай мөрөвчтэй мөр танцуутай тэр амар хөөрхөн палаж. Тэгээ наа жоохон бахтай амар цагаан царайтай нүү аав маань бас буржуурстай болохоор дуурайга буржуурстай төрч. Тэгээ манай байрныхаа Орсын охин гэлдэг. Тэгэл ээж тэгэл тэгдэг болооч тэр намайг тийм амар ер нь жоохон Европ дуу ч юм уу нэг тиймэрхүү авч өгдөг байсан. Одоо ч гэсэн ингээл яваал эрэхтэй. Миний өрөөсөө харж одоо миний үеийн охтууд ч тий хараад одоо авч чадгааргүй тийм одоо гоё загвартай ч гэдэг юм те өвөрмөц одоо өөрийнхөө насны хэмжээнд сэтгэхгүй айгүй тийм залуу сэтгэлгээтэй яг сүүлийн үе ингээд тренд болж байгаа ч гэдэг юм уу те тийм юм өдрийн сонгоод охиндоо гэд тусна авч өгд. Тий тэгэл ээж юм авч өгсөн бүх хувцас л гоё идэг. Тэгэл манай ээжний залуудаа яг тийм юм байсан гэдэг. За би одоо бол яг сандима одоо манай энэ баг дүү төрж байхад одоо би ч тэгэхэд нэг 4 настай байсан юм. Тэгээд ингээл манай ээж ингээл нэг том бидстэй ингээл яг төрхгөл өвдөл эмнэлгүй явж байгаа. Тэр ер нь тухайн үеэс л миний баг одоо нэг ааханд юмнууд бичигдэж эхэлсэн гэдэг юм да. Тэрнээс өмнө бол өстэй тийм байдаггүй. Тэгэл их л сайхан инээдэг тийм ээжийнхаа энэ инээмсэглэлийг харахаар би өөрөө ингээд нэг тайвширчдаг гэх юм уу те. Ээжийнхаа одоо тэгэл нэг сайхан инээмсэглэлийг хараад тайвширдаг да. За харчаад автаа. Сайхан. Тарган сайхан авч байна. Сайхан аварчиж. Мал сүргмэнд. Минь сайн байна. Танайхан сайн. Сайн явж ирв үү? Сайн явж ирлээ. Хотоос гараад Атрын сангаач хүртэл цасан шуурга тавиад нутгийн босгод аваад тэнгэрэн цагаа сайхан болчихлоо шүү дээ. Энэ бор тулгаад манай ээж төрсөн гэдэг юм. Яг энэ бор тулгаад одоо энэ манай байгаа дээр. Тэгээд яг нөгөө аав ээж маань төгдөр байж байгаа сүүлний мал хувьчлагдаад битгүүртэй гараад тэгээд энэ үйлчэн дээрээ ирж буугаад тэгээд энэ талд нь гарч хаварччаал өнөө урагшаа гол руу орж цусчаал тэгээд байдаг гэсэн шүү. Намайг баг шиг байхад чинь бол энд байсан. Бид нар чинь цагаан сараар дээр чинь энд байсан шүү дээ. Тэгээд эндээс чинь айл хэсэд л би ч хоёр дүүгэн дагуулад л ингээл гол зургаар айл гэсчээл ингээл шинэ нэг ч юм уу заримдаа шинэ 2 л болцоо явдаг даа. Тэгээд яхад л байдаг байсан юм аа. Тэгээд яг аав ээж маань тэгэл одоо байхгүй бид хэд чинь нэг аяа жилдээ нэг удаа ирчээд бас нэг хайрхан дээр гарчаал ингээл явдаг. Өнгөрсөн жил би ерөөс ирж чадаагүй юм. Тэгээд би яг нэг Түмний нэг гээд нэг нэвтрүүлэгт ороод тэгэл аав ээжийнхээ тухай бас энэ нэвтрүүлэгтээ яриад явж байгаа. Зөв. Аманд бууц амтгтал ирсэн. Бууц амтгтал. Салхитад хамаг асуудал багтагдаад. Жохон салхитаар нь байранд асуусан юм асуугаад, бодохоор нь асуугаагүй юм асуугаад явах гэдэг. Манай удмынхан болохоор зөв ер нь малчин гаралтай. Гэхдээ бас дотор нь хогтойж хүмүүс байсан, бичгийн хүмүүс байсан. Ер нь дээд удмаар ингээд ярихаар нөгөө бодончор мунхаг гэж байсан. Тэрний үе удмын одоо хяад боржигны удмын улсууд бид нар манайхан ах トゥ нараараа нийлж байгаад юуныхаа угийнхаа бичгийг хийсэн. Тэгээ нийтдээ бол 1600 гаруй хүн байлээ. Хамгийн өндөр настай хүн нь бол 106 наслж ирсэн юм билээ. Тэр манай аавын ээжийнх нь их чинь мөх гэд хүн бол одоо бол манайхан дотроос бол манай хамгийн аавын маань хамгийн том ах одоо 90 настай шагдар гэд ах маань дарханд амьдэрдэг. Манай ээж чинь болохоор бас бага багт нь аав ээж нь өнгөрцөн ихээсэн бол манай ээж чинь нэг эрэгтэйтэй 4 эмэгтэй 5 эмэгтэй байсан юм лээ 6 хүүхэдтэй айлын дунд хохин байжгаад эмэг ихийнхээ гар дээр өссөн байдаг. Тэгээ эмэг их нь бол одоо тухайн үе ихэр бол тийм ихнэр хүн байсан гэсэн. Тэгээ одоо ихнэр хүнийхэн тийм толгоон гоёл чимгэл мөнгөлтэй тийм хүн байсан байдаг. Тэр ээжийн маань аав ээж нь ээж багт нь бурхан болоод нэг баг 2 дүүг нь бол хүн дөрвүүлчихсэн. Тийм л эсэх. Тэгээ манай ээж чинь нэг 16 7 хүрээл тухайн үед нэг сангийн аж ахуй байгуулагтаал тэгэл сангийн аж ахуйд санитар гэдэг нэг совилогч
асрагч гэдэг нэг эмнэлэгт нь асрагчаар анх ажилд орж ирсэн гэсэн. Тэгээд нөгөө асрагч хийж байгаа тэр чинь мэдээж бас нэг мэрэгчлийг дээшлүүлдэг юм аа үстэй. Тэгээ нөгөө нэг аймагт очиж нөгөө сувилагчийн курст явсан гэсэн. Тэгээ сувилагчийн курст ингээ очисон чинь ээж маань айгүйх ярьдаг байхгүй юу. Нэг хүүхдээ ингээ асарч ийс нөгөө хүүхд нь бурхан болчоод тэгээ тухайн үед ч айгүй жоохон бүдүүлэг нөгөө бурхан болцсон үнэ үүрэл аваачаал нөгөө моргт хийдэг гэсэн. Тэгээ тэрнээсээ нөгөө ингээд айгаад халуураад тэгээд ерөөсөө би сувилагч болж чадахгүй юм байна гэдэг. Тэгээд хүрээд ирсэн гэдэг. Тэгээ ирчээд юу ав манч нэг оюутан болоод хот руу яваад тэгээ тэр хооронд яг хотод бол Монгол Улсын их сургуулийн одоо жижигэр мэжгэр гэл тэнд хийгээгүй ажил байхгүй. Аавыг маань сургуулаа төгсдөл. Тэгээд хар ойрондоо ирээд хар ойрныхаа цэцэрлэгт ажилд ороод тэтгэврт гартлаа. Хар ойрныхаа цэцэрлэгийн тоогоочоор ажилласан. Тэр ч одоо манай хар ойрны хүүхдүүд бол дандаа манай ээж миний үеийн ихэн бол ээжээ маань хийсэн хоолыг л идэж өссөн гэсэн үг шүү дээ. Тэ? Тэгэхээр зэрэг ихэд буянтай ажил хийсэн л гэж бодоод идээжигээ. Тэгээд яг хөө тэтгэвртэй гараад эндээ өөрийнхөө унсан газараа ирээд л энэ мал хуугаа малж исэн та. Амны ишгтэй л ярьдэн шүү дээ. Амны ишгтэй. Энэ талаар ер нь хүн амны бэлэг айгуу сайн байх юм бол би амны ишгтэй байдаг гэж хараад идэв байхгүй. Зарим нэг хүмүүс чинь ингээд байх нэг муу юм ярьж явж байгаа хүмүүс байдаг шүү дээ. Инж болохгүй, тэрж болохгүй, тэгсэн чинь тэгээд гээл ингээл нэг зарим ингээл уулзгаалгын төлөг өвчөө яриад ерөөсөн тэгэл болж бүтчих байгаа юм нэгч байхгүй юм яриад явдаг хүмүүс идэг. А би бол амны ишг гэдэг хүний өөрийнх нь амнаас гарч байгаа бас энэ нэг хүний бодол дотор бодож байгаа бодол маань үг болдог, үг маань үйлдэл болдог гэж би бол тэгж боддог байхгүй. Тэгэхээр би дотроо зөв юм, сайхан юм бодож явж байгаа юм бол би зөв юм, сайхан юмыг хүнд хэлэх нь, зөв юм, сайхан юм хэлж ядах миний ажил үйлс бүтэмжтэй байх нь амны ишг маань бас байх нь л гэж хараад идэх байхгүй. Бид нар хэдий ингээд олуулаа байлаа гэхэд амны ишгтэй өссөн л гэж хараад идэв. Яадаг гэхээр аав ээж маань их зөв бодолтой зөв хүмүүс байсан. Өр хүүхэд нь ч гэсэн ингээд ямар ч гэсэн зөв бодолтой зөв хүмүүс болж байна. Тэгэхээр бидний өр хүүхэд ч гэсэн бас юм байх. Тэгэхээр энэ маань ингээд нэг аав ээж маань өвлөж уламжилж гэсэн тэр амны ишиг юм үргэлжлээд явж байгаа байх л гэж боддог шээ. Ер нь бол яг maaхан нөө сумын төв айл байсан болохоор дэлээд бол малтай байгаагүй. Дараа нэг жоохон нэг 5 хонтой болоод нэг 2 үнэтэй болчихсон. Тэгэл 100 болохоор чи бид нар чинь тэгэл нэг малтай явна шүү дээ. Хэдэн хойноо хариулаад өдөрч ингээ хариулаад зүгээр хариулахгүй завсар наргал түгээл бургас гişүүд түүгээл тэгэл явдаг байсан. Тэгэл өвөл болохоор маах нэг малаа ах нарын да ээжийн ах нарынхаар гаргацдаг. Тэгэл 100 болохоор авчирал бид хэд 100-ны амралтаар бол товтол мал хариулаад ус зөөгөл цагаан идэ боловсруулаад тэр чинь манай сумын төв дээр чинь нэг шууд байдаг байхгүй юу? Орхон голыг нэг таслаа шууд ингээ уурсахдаг. Тэгээ тэндээс нэг усаа зөө. Өдөр болох ингээл 2 витаминаар усаа зөөн. Дээр ингээ дүүнрээ асран ээж маань ямарсан энэ хар багаас ингээ ажил хийсээр хөл гар нь том болцсон. Дүүнрээ үүрсээр аваад намхан болцсон гэд намайг хичээд тэгдэг байсан шүү дээ. Багын төрхний ярин байдаг шүү дээ. Яг хэвээрээ их тийм шийдэмгий зоримог тийм жоохон бахын л жоох хүүхдээ жижиг би л гайхдаг их чигээ яагаад ийм иршүүд тийм зантай санагдаад идэв. Тэр дөлгөөхөн тийм тайван тэгсэн мөртлөө иршүүдийн ийм шулуун шудраг занд нь би их дуртай. Одоогоор л ер нь яг л багын байсан төрхөөрөө яаж ханддаг байсан, яаж ярилцдаг байсан. Бит хоёр ингээл асуудал гарлаа л гэл очиол ингээл хичээсэн. Янз бүрийн зөвлөгөө авах тохиолдол надад зөндөл өгсөн. Тэгэл хич тэр болгонд ингээд гарах арга замыг надад зааж өгдөг. Надад зөвлөдөг. Тэгэл миний хич бол гайхамшигтай. Би бол бахархдаг. Тэгэл багын тэгэл тэгжсэн шүү, ингэжсэн шүү гэл хаяа нэг дурсамжуудаа ярих надад аягүй гоё санагддаг. Тэр яг тэрийг дураач, энэ нэг дураач шиг бид нэр ярьцгаадаг л да. Тэгээ ихчээг бол зүгээр би боддөг ш та. Аавын тэр нэг няхуур, нямбай, юмн тооцоотой ерөөсө ямар ч төлөвлөгөөгүйгээр юмыг ярьдаггүй, хийдэггүй. Одоо ерөөсөн тэгэл манлайлж ингэж өөрөөрөө ингэж манлайлж удирдах чаддаг. Тэр гоё юмнуудыг бол миний ихч дуурайсан. Ээжээс бол одоо тэр гоё сайхан эмэгтэй байх, гоё айлын эзэгтэй байх, одоо өөр хүүхдээ яаж өсгөж
хүмүүжүүлэх үү гэдэг тэр гоё юмыг миний ээж ч одоо их л сайхан хүн байсан. Тэгээд одоо дуурайгаал ингээл яг дүүнэртэн тэр чанарыг үзүүлэл явж байна да. Минжи болгон амалгай чим шигэ миттэгэ сайтайганс нудрах чим шигэ ургамлын дээд богдхан ууламэн ухааны далай эчиг нам байна гэж. Энэ агшны сэтгэлтэй яриу. Би нутг руу ингээд ягаад чим зүгээр нэг дууг сонсоод нэг дууг ингээд нэг амандаа нэг аялаад жолоогоо шууд залаад хаанч ямар ч ажилтаа байсан давхиад ирдэг нэг тийм уу зантаа угаас. Тэгээ өнөөдөр ингээд ирсэн байгаа надад бас их сайхан л байна. Би байнга л угаасаа гинт ирдэг, гинт явдаг. Тийм учраас өнөөдөр ч гэсэн хэдий цагт бачимдууч байсан, бэлтгэлгүй байсан ч гэсэн өнөөдөр ингээд ирээд ээжтэйгээ бас энэ чинь ингээд сайхан яриа өрнүүлээд ах トゥ нэртэйгээ уулзаад хайрхан гадаа мөргөө ингээд явж байгаа нь өнөөдөр бол миний хувьд бас амьдралын манаас нэг сайхан л дурсгалтай агшин гэж бодож байна. Унаган хүлгэн газараа өнөрлөн гүйчил ирдэг их нутагми Одомд хүүдэн нүдэж цавчлгүй мансан хохтэн гэрми эцэгдэцэс хүй холбоотой эрдэнийн өдгиймэ энэл насан ганцхан заяасан төрсөн нутагми Энэ бол миний ээж яг төрсөн бууц байгаа. Манайхан бол удгант гэж нэрлэдэг. Энэ хойд хайрхныг бол 12 жилдээ асгад хайрхан уулаа гэж бид бүгд одоо бас дахиж шүтэж ирсэн хайрхан уул маань байгаа. Одоо энэ миний яг 100 хойтлол байгаа энэ жижигхэн хөөрхөн бордолгойг бордолгой гэдгийг. Тэгээ би энэ одоо нийлээ сэтгэл хөдлөж байна. Яг тэгэхээр энэ бол ээж маань унсан газар тэг би одоо мэйл хаягаа бол бордолгой гэдэг нэрлэлсэн байдаг. Хүмүүс асуудаг л да. Яхаараа бордолгой гэдэг юм бэ чи гэдэг. Яг би ээжигээ дурсчдаг чи нэрлэлсэн байгаа. Ийм л дурсгалтай газар л да. Ходангийн унган босоод роод зэрэглэнд тоглосон их нутагми Урдан хүдгүүдэн домгийн салихнаас янцгаа хордон түмэн урачта өвдүүлж үлдэх газар шорооме ургэж мөнхийн сэтгэлд уяатай төрсөн нутагми Би өнөөдөр одоо өөрийнхөө төрсөн нутагтаа ирээд ангийн багш одоо цэрэл хогтойгоо уулзж байна. Ингээд ангийн багш маань бид бүгд 1977 онд бидний 6 дугаар ангид байхад анх дааж авсан байгаа. Тэгээд тэрнээс хойш багш маань 12-10 жилийн одоо олон 10 хүүхдүүдийг төгсгөж сургасан байна. Нийтдээ 5 анги төгсгсөн байна багш маань. 5 10 дугаар анги. 5 10 дугаар 4 8 дугаар анги. 4 8 дугаар анги ингэж төгссөн байна. Тэгээд нэг ангилны 30 дэх хүүхдтэйгээд бодохоор хичнээн олон зуун шавьтай болох нь тэгээ одоо манай багшийн маань бас ингэр дээр одоо ажил хөдөлмөрийн бүтээл сэтгэлийн үнэлгээ бас байж тавлаг сайхан харж байгаа. Оо сайхан багшийн биеийн сайн. Тэтгэврт гар 30 гаруй жил боловсролын байгууллага ажиллаад тэгээ багш нь тэтгэврт 2007 онд гараад тэгэл малчин болоод тэгэл үнэ малаа саагаал тэгэл байж идэв. Хөдөө гарна 100 болохоор хөдөө гарчаад үйл манай энд байгаа нөхдүүдээс маань хин ирж байна да. Оо манайхаас ган хоёг ирнэ, Бадарч ирнэ, Цэвэлмаа ирнэ, Оюунчимэг ирнэ, тий. Баттуяа ирнэ. Сайн гайг би минь гайг байгаа. Ойд Батуулд. Батуулд ирнэ, тий. Ойд ч одоо гутлаа хийгээл мундаг сайн гуталчин болсон шүү. Сайхан гутал хий. Цэвэлмаа ч их сүрхий сайхан одоо гавьятаг санчаа өгшин чав юм уу чихтэйхэн яруу найрагч шүү тий.
Хан хоёрыг одоо хэнийг цивилмаг их дээш нь татнаа чи энэ шүлгээ уншиг уншиг. Уул нь 10 жилд байх чинь сөрөг орлоонууд дэлгэр сайхан энэ чинь мундаг шүлгэж байгаа. Харин тий. Зарим хүүхдүүд аваас том болсон байна. Харин тий. Манай ч олон сөрөг орлоотой. Олон нарант олон нарант туяатай. Олон ингэттэй л хэлсэнтэй тий. За Ганчимэгтэр чи одоо нийтдээ 12 жил нэг ангид суусан. За 4 жил нэг сургуульд явсан юм хоёр. Өөрөөр хэлбэл бид тэрсэн цэцэрлэгт 2 жил хамт байсан. Цэцэрлэгээс ахвалал найзууд. Цэцэрлэгт 2 жил хамт байлаа. 10 жил хамт 10 жилийн турш хамт нөхрөлөө. Тэр тусмаа 8, 9, 10 дугаар ангид нэг ширээний хоёр байлаа. За сургуулаа төгсөөд хуваар авахд манай Ганчимэг хөдөөж хүндэдийн сургуулийн эдийн засгийн анги авсан. Би хөдөөж хүндэд сургуулийн инженерийн анги авсан. Гэдэг ингээд бид тэр чи хөдөөж хүндэд бас ахад хамт 4 жил хамт нэг сургууль ингэж явсан. Ийм хоёр найзууд байгаа. За Сүлмээ хааныг тэр ч одоо өнгөрлөө. За Сүлмээ хааныг үздэгөө миний кино 30 минут. За зүгээр. Тэг ганц хайртай кино. За би 77 онд хар хоринд ирлээ. Тэгээ манай уг хар хорны сангийн аж ахуй малын хэмчээр ирээдэг. Яг ханиан дагаад би ч ирнэ шүү дээ. 100 амарчаал 8 сарын 1-30-ны хавцаа байхад 10 жилийн сургууль орсон. Тэгэл ороод зогс байжсэн чил ямар анги өгдгийн болоо яадгийн бол гээл орлоо. Тэгэл ороод зогсчихсэн чинь за өмнө юу ян та 6-гаа гэд багш нь шилжээ явцсан. Одоо тэр ангийг л өөр чи өгөндөө гээл тэглээ. Одоо зарим ангийн хүүхдүүд чинь нэгдүгээр ангид орохоор хөдөөнөөс тентээс ингээд цэцэрлэгийн яваагүй хүүхдүүд чинь ингээд нэг анги болоо тэд нар чинь танилцаж одоо нэг хамт олон болтлоо бас нэг жил 2 жил болдог л байх шиг буй нэг сайн мэд. Манайхан ч бүр цэцэрлэгээс ахуулаад яасан болохоор ороод нэгийн анги гэдэг ихсэн бүгдээрээ бие нэгэд батаад оржоо гэдэг ингээд бие нэгэ таньдаг те. Тийм учраас манай их айгүй хөгжөөтэй ангидаа юмд бол бүжгэлцдэг. Завсар заагаар бол бүжгэлцдэг. За тэгээд бас дуулж хуурчдаг, ном уншуулцдаг, би ээлжэлж ном уншдаг, ширээний тенс тоглолцдог тийм хамт олон байлаа. Тэгэл би орж ирэл Ганчимэг чинь нэг дунд тавьцаа суудаг байсан. Тэгснэ ийм тайрмал өстэй хөөхөн царайлэгтийн тарган бандгар доо шар охин дундаа сууж ирсэн. Тэгэл энэ хөөхөн сэргэлэн хөөхөн шар охин байна да гэж бодчихвол санаанд ч ороогүй. Тэгээ нэг 2-3 хоногийн дараагаар дотроо бодоол одоо за ямар хөөхтөр ангийн дарга тавьдгийн билээ гэж ганц 2 цагийн хичээл ороод бас нэг ангийнхаа даргыг хайгаалга авахгүй. Тэгээ ямар урдч ямар даргаас юм бүүмэд тэгж байгаа. За энэ огноор л ерөөсөн дарга хичээл хөөх юм гэсэн ал хараал. Гайгүй сайхан бас бичгийг хараад байгаа. Айгүй гоё бичнэ. Тухайд одоо шинэ жилээр ханын сонин тэргээл гарна шүү дээ. Тэр үуч одоо компьютер эсэмсэн байх биш. За нэг бичгийн машин гэж байсан. За тэр баатам цаасан дээр бичгийн машинаар юм бичлээ энэ биш. За бичгийн цаасан дээр нагаад баатам дээр наад гэж байх. Дандаа баатам дээр бичдэг гэдэг гэсэн. Тэр бүх бичвэрийг Ганчимэг хийдэг гэсэн. Мэдээж тэр цуглуулах материалыг багшаас зөвлөгөө авдаг байсан баг. Гансаг найзуудаасаа хүүхдүүдээс санаа оноо авдаг байсан баг. Тэгэл одоо танилцуулга ангийн тухай танилцуулга тийм ээ. Одоо хийж өнгөрөөсөн одоо ажлууд сурагчдын сурлага ямар байв, хэн яаж байв. За тэгэл онгооны болон тэр бүгдийг гараараа бичдэг тийм хүүхдээс. Сайхан бичгий, хөөрхөн сэргэлий. Тэгээ одоог бодвол жоохон бандгард байтай шар хөхтэй хөөргөн царайлагтий. Тэгэл би бодчихсэн. За энэ охиноор л ангийн дарга тавьчих гэж бодвол тэгэл ангийнхантайгаа уулзаад одоо та нар дарга маргу байж болохгүй салаан дарга сонгоно, ангийн дарга сонгоно, ороо ерөөсө хичээд тасны дарга ангитай байж багш нэг 6 цагийн хичээл хийчихэд хэдүүлэн манайх эсмэн байхгүйсэн тий тэр үед эсмэнгүйсэн. Мандал гişсэн л да манай ангийн. Өөрөөр хэлбэл Ганчимэг 10 жилийн турш дарга хийсэн. Ариун цэврийн дарга, салаан дарга, эд аж ахуйн дарга, бүлгийн дарга, ангийн дарга. Сүүлийн 8-10 дугаар ангид ангийн даргаар ажиллаж байсан. Би бол бас багштай зэмлүүлсэн. Үе зэмлүүлнэ шүү дээ энэ чинь. Ангийнхаа хүүхдүүдээс болоо зэмлүүлнэ чинь. Тэгээ нэг удаа би нэг ангитай ордгийн. Тэгсэн чинь манай ангийнх ингээд хуралдаа байждаг байхгүй. Та нар юу игээ сууж байгаа гэсэн чинь одоо энэ чинь булган Эрдэнэтийн шугамшилжийн дэлгээлтээр хүмүүс авж байгаа бид нэр одоо илгээлтээр гарах чинь илгээлтийн эзэн болох гэж байгаа гэдэг. Та нартай ямар муухай надад мад хэлэхгүй бах тий. Тэг би ч гэсэн та нартай хамт илгээлтээр гарна гэх юм ангийнхантайгаа нийлдэг баг. Тэгсэн чинь нөөдөлч бид нар одоо ингээд багш хэлж чадаагүй байгаа. Тэгээ одоо бидний баг эцэг эхчүүд бол зөвшөөр нь одоо багш л зөвшөөрөх хэрэгтэй байна. Багш заавал зөвшөөр авч иж явах хэрэгтэй гээл
Тэгээд би нөгөө дүлжийн өмнөөс айгүй нөгөө баатарлаг багштай болчихж байгаа байхгүй. Гэрт нь очиад багш гэрт нь очиод ганц нэг хичээл таслаад ингээд явна шүү дээ. Мань бүтэн ингээд бас саваг үтэл хичээл таслаа явахад араас дандаа л гүйж ирж яадаг. Яагаад ингээд хичээл таслаад байгаа юм чи хаач үе чи хичээлдээ суу гэдэг ч юм уу. Зарим нэгэн одоо сургуулиас завсардах гэдэг ганц нэг хүүхдүүд тэр байдаг байсан л да. Тэгээд тэрний араас байнга л гүйж яадаг. Эсвэл ганц нэг хүмүүс хүүхдүүдтэй хамт ингээд явдаг. Эсвэл одоо ангийн багшийг дагуулад ингээд явж яадаг. Тэгээд тэр хүүхдүүдийг одоо сургууль завсардахаас бас аварч яасан юм л сайн хайстай миний наа чинь. Багшаа одоо ингээд манай ангийнх ингээд илгээлтээр гарчаа. Би ч гэсэн одоо ангийнхантайгаа ингээд илгээлтээр гарнаа гээл. Тэгсэн чинь манай багш чинь болохгүй энэ чинь яг өөрийнх нь анхныхын төгсөлт байхгүй юу? Тэгэхээр чинь анхны төгсөлт мэдээж багш хүн гэдэг чинь нөгөө шавнараа олон хүн л ихтэй сургуульд сургаж ингэж явуулж ивэл энэ хүмүүсийн чинь бас өөрсдийнх нь ажлын үр дүн бахархал байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд багш маань тийм байхгүй одоо та нар бол одоо тэр гэж хэлээ. Та нар бол дээд сургуульд орох хэрэгтэй хүүхдүүд өстэй. Ийм сурлага сайтай хүүхдүүд байхгүй. Яг хөө тэрний явах хэсэг нь явдсан байгаа үз. Ийм байхгүй гээл зэмлж ийсэн да. Тэр тухай бас тэгээд ангийнхантайгаа уулзчихлээсэн багтаа багш маань. Тэгээ надтай нэг уулзаагүй шүү дээ. Тэр чинь дандаа нуугдаж хоорондоо нийлж ороо үдшийн цагаар л хойволдож байсан юм биш. Уур хүрээл бол. Ган хоёрыг явахаар уур хүрээл. Тэгэл олон хүүхдүүд явна гэл тэгэхээр яахаар ингэж мохоо явна гэд. Явна гэдэг юм бол да гэж санаал. Тэгэл ангидаа орсон. Тэгээ би Ганчимэг тэгээ тэр чинь нэг их юм ч болоогүй шүү. Тэгээ одоо илгээлтээр л одоо явж юм бат ямар сони юм бэ гэж одоо гэртээ харьцъя. Тэр үедээ би хэлээгүй шүү. Хүүхдэд хоорондоо ч ярилцсан. Тэгсэн чинь л ороо энэ манай хичээл тарчаал нэлээ ороохон шиг цэцэрлэгээс хүүхдээ бас суужсэн чи орж ирээгүй. Тааш ингээ би ч гэсэн одоо баргалж илгээлтээр явдсан билээ. Тэгэхээр би тест гэв гэнтэг уур хүрээ. Ямар муухай та нар гэж баргаж ойлгож авсан. Тэгэл эдний гэсэн маргааш өглөө би өөрөө очноо. Би юусаа ярина эцэгч гэсэн ирнэ үз. Ерөн л яри. Яхаа дуртай тэгэл бүтээн байгуулалтаа ажил гэдэг юм бол гоё л ажил. Гэхдээ та нар хамаагүй тэр анги бүлгээр явна гэж болохгүй. Хүний амьдралдаа сүултээ та нар таруулсагч юм гарна, баярлах юм зөндөл гарна л та. Тэгэл манайха явсан л да. Манайха ч 23 хүүхэд явсан 3 ангиас А, Б, В гэдэг. Манайгаас 12 хүүхэд явсан шүү дээ. 13 хүүхэд явсан. Тэгэл тэд нар очиод өстой амар хэцүү байсан гэсэн. Очиод янз янз зүйл. Ямар ч юм ингэтий уйлсан гэсэн ингэ чаргал. Багш үг хэллээ гэл ингээл. Нэг сонир дурсамж миний юунаас ерөөсө гардаггүй. Юу гэхээр манайх нэг юм цемтэн гүүр өгдөг байхгүй манай сургууль гэр хоёрын дунд. Тэр гүүрэн дээр ирэхэл би ч одоо 7 дугаар ангид байхдаа анх цаг зүгээд. Тэгээд би хэвийн алхаад явхад гэрээ өрөхөд хэдэн минут явах нь уу? Зүгээр жоохон хурдан алхаад явхад хэдэн минут явах нь уу? За мөн одоо бүр хамгийн хурдаараа гэл нэг удаа үзлээлтэй бүр ингээд гараас авчаал бүхтэйгээл том алхаал хүүхэн холгуул ингээд явж яасан шүү. Тэгээд яг тэр тухайн үед нэг хугацаа харчаал ингээд гэртээ ороо байсан чи хаалгануудад тэг гараас Ганчимэг байж гэн. Даймаа чи ямар муухай явд юм бэ чи над явдаа засахгүй чи айгүй муухай харагдаж байна гэх. Тэрнээс бас би бас алхаа гიშгэн төвөртөл бас анхаардаг болсон шүү дээ. Октод нь том биетэй гэдэг нь ер нь октод төрүүлээ хөгжчихсөн. Тэгэл нөгөө хэдэн байн дээр барьж борш уучгал нүдчих шүү дээ. Сахилахгүй ч тий одоо бодож байна. Нэг тийм л ангиж л аваа сахилахгүй тий. Тэгэл аваа болгосон тас үлдээ тий. Тийш хомсон шүү дээ. Манай анги бол хөдөлмөрийг ястаа хөдөлмөрийг бас үнэнгүй хийж ирсэн бид нар 22 гагийн байцаа ажиллана. Байцаан дээр авраг анги байсан. Тэгээд 123 ямаа сан. Тэгээ юугаан юундэн багш нөгөө ямаага хариулаа явчихна. Ямаагаан санна. Тэгээ нөгөө төрөө тараг бүрнэ. Тэгээ тэрүүн дээр манай 22 гагийн байцаа. Урлагийн үзлэг 2 жил дараалаад урлагийн үзлэгийн авраг анги болж исэн. Хөдөлмөр цусан дээр байх чинь бид нар ч эмгтээчүүд нь 2 эмгтээ нэг эрэхтэй ингээд өдөрт тогооч хийдэг. Өөрөөр хэлбэл жижүүр маягаар. Тэр 2 эмгтээ нь хоолой хийн. Тэр эрэхтэй нь одоо юу гэдэг төлөө модыг хаглагч гэдэг юм уу тийм ажил хийдэг гэсэн. Тэгэхэд Ганчимгийн хийсэн цөөн юм бол манайх магтдаг. Одоогоор тэр намтаас гараагүй шүү. Амт нь одоогоор санагдаж явдээ. Тэгэл манайх нөгөө төмс компаниар хураач штэ. Хураасны дараагаар нэг үлдэгдээ. Тэгээ тэрийг ухсан штэ. Тэгээ шуудаа гарал тавина. Тэгэл бид нар манай гэсэн өдөр болгон төрүүлнэ. Тэгээ төрүүлэхээр нэг улаан туг
40 литр айрыг өгдөө. Тэгээд айргаар оруулаад манай нутагч айргны орно шүү дээ. Тэгэл одоо ангиараа уу айрыг аваад хуруудна гэдгийг та нар мэдэх үлгүүд. Тэгээд яг чин дуулнаа. Манай Ганчимэг гитартаа дуулна. Гитартаа дуулна. Бидний тоглож өссөн бид тэрийн одоо хоорондоо ингээд тоглож өсөйг бол гитар их хамт тоглодог байсан. Тэгэхээр манайгийнх нэг чинь нэг хөгөсний мэдхүү. Нэг одоо би чинь нэг үлгээтэй хүүхэдтэй. Тогоон чинь гидстэй 6 сартай хүүхэдтэй. Одоо малын чогж гидсэн дэс. Тэгээ хажууд нь 2 жоохон хүүхэдтэй. Тэгэл ингээл ястаа нэг манчин татж байгаа шиг юм. Тэгсэн мөртөөс би 2 хүүхэдтэй тэгж унтуулчаад жирэмсэн ч гэхгүй. Тэгэл бөмбөгөө нүдэл бөмбөгөө ямар тоглож. Дандаа сагталсан бөмбөг тоглоно. Тенс тоглоно. Тэгэл нэгийн нүрээ нэгийн чирэл явдагсан. Тийм л гоё яасан та. Үгүй ер нь тийм нэг үгүй ер нь тэг нэг айгуу тийм иршүүд түүхтэйс ш манай Ганчимэг чинь. Айгуу тийм сэргэлэн авьяастай ер нь он сурдаг. Манай ангийн бас он сорлогтонгуудын нэг. За авьяас гэвэл одоо бас мантин тоглоно, гитар тоглодог. Бас ийм урлагийн авьяастай. За тенс бас ширээний тенс бас сайхан тоглолцдог. Тийм хүүхдөөсөн. Тэгэл ерөөхдөө битээс чи ширээн дээр суухаараа нэгдүгээр салаанд байдаг гэсэн. Цонхон талд суух гэж их өрсөлдөн. Төрүүлж ирсэн цонхон талдаа суун. Аюухаар хичээлийн дундор өдөр ингээд би бол тэр аюу сонирхолтой цонхоор юм харах тийм. Тэгээ манай хүн ч ихлээр нэг жоохон тэгдэл сүултээ намайг ойлгодог гэсэн. Ирчээ төрүүлж ирчээ энэ талд нь суудсан байдаг. Даймаач цонхон талдаа суудөө суугаад ингээд хүнийг ойлгодог, хүнийг хүндэлдэг. Тийм л бүсгүй дээ. Ингээд 10 төгсөд нөө бид нар ч конкурс гээ явж ирсэн шүү дээ. Тэгээ явахдаа би нэг аав маань ажилтаа байсан учраас намайг аймаг руу дагаж явах юм байхгүй. Багшигаа дагаад ерөөсөө аймагт юу ч танихгүй, айлч танихгүй. Тэгээ багшигаа дагаад багшигаа ойцсан айлд нь хамт очиод би тэгээд конкурсд орсон. Бид нар ч ерөөсөө тэгээд багш чи өөрөө ингээд давтлага өгөөл. Тэгээд би чи нөгөө нэг яг хамгийн ихнийхээ шалгалтын дээр зүгээр бараг аймагтаа толгой згсэн шалгалт өгөөл. Зүгээр багш маань зүгээр тэгэхээр ямар ч байсан хагарчлал баярлж ирсэн ба. Аймаар байсан. Бид нар ч ингээд тэр нөгөө Төвөө 10 жил дээр очичоод нэг 2 өрөө байр 2 юм жоохон байр манай захирал байдаг банзар захирал мундаг захирал. Тэр захирал байхгүй нэг зүүн баянгийн захирал хоёроос ирж чонохгүй байдаг. Тэгэн жийгүй энэ 2 көөрх орчих гэ тэр захирлаас чи тэгдэг би гадуур багш нь хоноод байгаа. Тэгэхээр би ангийнхаа хөвгтөд авч байгаа. Хоёулаа нэг 2 хүнжилтэй нэг 2 захирлын хүнжил тэрлээ 2 ороо нийлүүлээл хөлөө хийгээл унтахгүй шүү хөлөө хийгээл ингээл тойрол 15 6 хөвч ингээл хөлөө нийлүүлээ сууч. Тэгж бид нар давтчихсэн шүү. Тэгэл 15 оноо авчихсан. Зарим нь 14 оноо авчихсан, зарим нь 13. Эдгээр ч сексэт л орсон шүү сургууль. Би бас хөл газар хөрөхгүй ирчихсэн шүү. Болохоо. Ардын сургуулийн алтан босгийг алхаж орсон анхны өдрөө гэдэг дуудаг штэ. Тэг дуулд юм. Тэгээ одоо би бол одоо нэг дуул шиг шалахгүй. Хажууд нь жоохон юм болоо л гэж хэлдэг. Ардын сургуулийн алтан босгийг алхаж орсон анхны өдрөөс арван эрдмийн Төсөгч явахдаа тодорхойлт бичижсэн санд хувийн хэрэг дээр нэг бичдэг штэ. Тэрийгээ санаж байна одоо. Ганаа гिचдэр юу гэж бичижсэн санаж байна. Ганчимэг дээр бол ингэж бичижсэн. Зохион байгуул авьяас чадвартай, тусархаг, нийтж, хөдөлмөрт, дур сонирхолтой, санаачлагтай, бүтээлч, хамт толныг их зөв сайхан зохион байгуулж чаддаг. Тийм авьяастай онц зурна чи. Тэгээ ёстой үлгэр чи тийм. Тэгээ нямба форма ховцмосыг айгүй ням боосон. Тэр цагаан пал юм палч тэгэл тэр их гоё. Эдгээр их гоё ганган өгтөөд гэсэн манай ингээд. Ганганда манай ганц өвчөрн дээгүүр жаална шүү. Өөрхөн цэвэргээ ууцсан. Одоо та ингээд олон жилийн дараа тийм байсан. Дахиад нэг тодорхойлж бичээч гэдэг. Тэгвэл та ямар тодорхойлж би юу тэгвэл Ганчимэгийг бичсэн шүү дээ. Бичсэн байсан биз дээ. За он цаг өлрөн өнгөрөх тусам найзаагаа би эрхэмлж явдаг, найзаагаа хүндэлж явдаг. Санаанаас гартгүй сайхан бүсгүйчдэг дууг бас хаяа аялдаг. Тэрийгээ болохоор би Ганчимэгт
одоо зориулж байгаа мэт санагддаг нэгдүгээр. Хоёрдугаар тэгвэл миний найз би төрөөллөө. Шулуун шудраг зантай, шуурхай үйлстэй нэг айн. Тийм учраас би найздаа итгэдэг. Найзынхаа үйлс бүхнийг би дэмжиж явах болно. Үйл бүхнийг бас дэмжиж явах болно. Анги хамт олондоо гаргасан урайлаг бүхнийг бас хамтран зүтгэж нэг жигүүрэн болж явах болно гэж хэлээ да. Тэгээ найздаа амжилт хүсье. Багада шулуун шудраг тийм цовоо сэргэлэн нэг нүдэндээ галтаа гэж ярьдаг шүү дээ тийм охин байсан өнөөдөр бас тийм хэвээрэл явж байгаа. Тэрийг авчирсан үндсэндээ дуусдаг. Тэгээ. Анги хамт олонны 5 жил манай ангийн даргын ажлыг хийсэ. Анги хамт олонны дотор нэр хүндтэй ажиллаж хичээнгүй сурагчдын зан төлөвт тохируулан ЭВИ хичээж ажилдаг. Ямар ч ажлыг хичээнгүй хийж чаддаг зохион байгуулах авяас чадвартай. Ганчимэг бүх хичээлдээ жигдсэн оролцдог. Хичээлийн цаг тухай бүрд нь ягштал хийдэг. Шөнө 12-оос 2 цаг хүртэл баян хичээл давтдаг байсан. Энэ 9-р ангиас л эхэлсэн ирсэн. Тэгээ шөнө суудаг. Аав нөгөө нягтлан болохоор дэрэгдэн суудаг гэсэн юм байл да. Яадаг суудаг гэсэн мэдгүй. Шөнө сууд давтдаг. Төвчээртэй залхуурдгүй байсан. Цэвэрт нь юм ба аав ээжийн ажил сайн тусалдаг. Аав ээжтэй их хайртай. Дүү нараа халамжладаг. Хоол унд сайхан хийдэг. Жишээ нь толгой ширэг маш сайн хуухалж чаддаг байж хүлээ. Айл байхад ач тустай намайг нялх үйтэй байхад чөлөө сар шухуу өглөө цай чанд багштаа тусалдаг байсан гэж. Манай хүүхдүүдийг их авсан да Ганчимэг. Айл байхад их сайхан сэтгэлгээтэй ээж аав нэг тусархаг нэг бууз хийсэн чил багшаагаан бууцыг төрүүлээ хийгээл би чинь жаргацсан өөр бууцаа хийлгэх гэсэн тийм байсан шүү дээ. Ийм тэг хүний хайрыг цаг ямаг татдаг хүүхэд байж билээ гэд. Ганчимгийн аав манай сангийн ээжүүд ерөнхийн нягтлан хийдэг. Ээж нь яаш цэцэрлэг тогооч байдаг. Сайхан хөдөлмөрч хүн тусархаг мундаг хүмүүсийн үлгэр дуурайлаа сайн суралцсан. Аавын сургаал алт ээжийн сургаал эрдэм гэдгийг амьдрал хэрэгжүүлж хандаа хайртай өр хүүхдээ сайн өсгөн хүмүүжүүлж байгаа сайхан ээж болох төлөвтэй хүүхэд байсан. Манай анги урлагийн үзэл 2 удаагийн аврах, хөдөлмөрийн аврах 3 удаа, Эрдэнэ булганы 110 кВт-ын цахилгаан дамжуулах бүтээн байгуулалтын ажилд 13 сурагч явж манай Ганчимэг хамт олноо зохион байгуул авяас чадвараар харуулж буй илрэл гэж би боддог юм аа. Дээрх амжилт гаргасан нь ангийн дарга Ганчимгийн бүтээлч уухгүй хөдөлмөрч үрдэн бөгөөд тус сургуулийн шилдгийн шилдэг сурагч байлаа. Тодорхойлж ирсэн ангийн багш. Донор үед сэрнлээ. Өнөөдөр жилийн дараа бичсэн тавтахаа. Бичгэн гоё л дүнгийн нэм тавина. Бичгэн муухай бол хасад тавина. Тэгээ дэвтэрний ажиллагааг нь үүснэ. Муухай байвал дэвтэрийн хавтас орсон муухай ингээд уран хайдрын байвал тийм бол хасна. Сурагчийн хуцаар жидгойсон сургуулийн жилүүдийн дудаас та аавын сургаал алт ээжийн сургаал эрдэм бол багшийн сургаал бол тэр хоёр хоёлаа. Яг ингээд юу юм бол бүр нэгдэлд ажиллаж үтсэн байна. Бүр хөдөөний нэгдэлч одоо бол нэгдэл гэдэг юм хааж байхгүй. Би сангийн аж ахуйд ажиллаж үтсэн байна. Дараа нь яг хуу нөхрийнхөө ажилд хамт бас нөхрийнхөө нэг юунд ажиллаж байсан газар 2 жил хамт ажилласан. Тэр ажил маань юм хар бор ажил хийжсэн.
хувийн хөвшилд бас ажиллаж үзсэн. Ингээд галтгоо могоонт ч гэдэг тоогооч могооч хүртэл хийж үзсэн. Тэгээд Баян зүрх дүүргийн ардчилсан намд бол нийтдээ би нэг 17 жил бүр ингээд тасралтгүй намын ажил хийсэн байгаа. Тэгээд энэ дүүрэгт 16 оноос эхлээд энэ иргэдэг хурлын дарга гэдэг төр хурлын ажил хийгээд ингээд ерөнхийд бол нийтдээ дандаа л нэг хүнтэй ажилтдаг ажлууд хийсэн. Хамгийн анх бол яг ер нь бол нэг тухайн үед ч юм уу дэд сургуулиуд төгсөөл шууд нөгөө яамны хуваарлалтаар бид нар чинь хуваарлалтаа явчихдаг гэсэн байхгүй. Одоо шиг дуртай газараа амьдран дуртай газараа очиж ажиллана гэсэн юм байхгүй шүү дээ. Тэгэл ингээд төгсөнгүүд л Өөрхангай аймгийн удирдах газар хуваарлчихсан. Тэгэл Өөрхангай аймгийн хөдөөж удирдах газар маань намайг шууд 900 сумд хуваарлчихж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр сумд би нэг ч хүн танихгүй, ерөөсөө мэдэхгүй тийм сумдаа л яваад очиж байгаа. Тэгэл мэдээж анхны юм бол бас л сонир шүү дээ. Ингээл нэг анх ажилдаа орж идэг огт хүмүүс танихгүй байж идэг. Тэгтэл чинь ингээл настаа мастаа хүмүүс чинь хөө та гэл эн чинь яг нэг албан тушаалын хувьд бол эдийн засгч гэдэг ингээ ороод ирэхээр чинь бас нэлийн өндөр албан тушаал дээр орж иж байгаа байхгүй юу. Тэгэл надаас ахмууд настаа хүмүүс чинь та гэл ингэхэр чинь зэрэг бас тэрэнд ингээ балмагдаал тиймэрхүү байсан. Тэгэл яг хуу тэр үеэс эхлээл ер нь нэг олонтой ажиллаж эхэлсэн гэж үзэн л дээ. Тэгээд бүхэл бүтэн ингээд нэгдэл гэдэг чинь өчнөө бас малчид байж гэн, газар тариалын ногоон дээр ажилладаг хүмүүс байж гэн, туслах аж ахуй дээр ажилладаг хүмүүс байж гэн. Тэд нар бас байнгын л ирж уулздаг холбоотой тийм байсан. Тэр үеэс эхлээл ер нь би нэг юм хүнтэй ажилдаг ажил руу яваад орсон болоо гэж боддоо шүү дээ. Би бол ихэнхдээ одоо намын талаасаа хамтарч ажиллаж байсан. Хүмүүс одоо манай олон нийтийн дунд бол намын ажил гэхээр нэг ард түмнээсээ хол хөндий нэг хэсэг бүлэг улсуудыг хийж байгаа ажил юм шиг санагдав. Гэтэл энэ маань бол яг ард түмнийхээ дунд орсон олон нийтийн дунд хамгийн одоо чухал олон нийтийн ажил гэдгийг бол ойлгох хэрэгтэй. Тэгээ яг хөө манайхан ганаа маань бол одоо энэ манай намд чинь 17 жил улс төрийн ажилтнаас хэрэглэх базын даргын ажлыг хийсэн. Тэгээ би бол энийг бүр онцолж хэлмээр санагдаад байдаг. Хэдийгээр хүмүүст энэ намын энэ ярьлаа гэж санагдж магадгүй ч гэсэн яг гэвэл энэ намд чинь ялангуяа манай ардсан намд яг одоо нэг тийм хайрцаглагдсан нэг хэвийн аашаар шинтэй тэр болгон даргын үгэнд ороод идэг хүмүүс нь ховор. Тэгэхээр одоо яг үүндээ нам гэдэг маань бол дарга нар ялангуяа дээд дарга нар бол солигдж идэг янз бүрийн ааш авиртай хүмүүс гардаг. Энээс болоод ард түмний дунд ардсан нам ер нь альч намын нэр хүнд янз бүрийн байдалтай болох тохиолдол байдаг. Гэтэл манай Баян зүрх дүүргийн намд бол манай Ганчимэг маань бол хэрэг эрхлэх газрын дарга гэдэг маань бол яг жирийн иргэд гишүүд дэмжигчтэйгээ нүүр тулж ажилладаг ажлыг 17 жил ингээд тасралтгүй хийгээд ингээд явсан. Одоо ярьдаг нэг төрийн албаны зарчмаар бол мэрит зарчим гэдэг шиг яг тэр улс төрийн ажилтнаас нь анхын нам одоо ор хоронгүй гэж хэлж болно. Нэг байр савчгүй, цалин цавуучгүй зөвхөн одоо сэтгэлээрээ ажилладаг байх энэ үед нь улс төрийн ажилт ингээл миний мэдхийн одоо хаа байсан сонгоны харихнаас өглөө ажилдаа ирээл орой шөнийн бор хоногтой очиод ингээл ажиллаж исэн 10 жилийн мэднэ. Тэгээ энэ хугацаанд сүүлдээ одоо зөвхөн энэ ажлаа хийхэд тулд суурин одоо хашаа байшин юм зараад Баян зүрх рүүгээ шилжиж ажилдаа ойртож ирж байсан. Ингэж одоо ажлыг сэтгэлээсээ хийж ингэж исэн хүн болохоор би бас их үнэлдэг. Миний хувьд бол ер нь бол дүүргийнхаа төр захиргааны байгууллагад бол тасралтгүй 20 жил ажиллаж байгаа. За 2016 оноос хойш бол Ганчимэг даргын удирдлаганд нэг баг хамт олон болж ажиллаж байгаа. Энэ хугацаанд бол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болоод дүүргийн засаг дарга нараас бол хамгийн анхны эмэгтэй дарга. Өдөр тутмын ажил ингээд өглөө ирээл нэг ингээд ажил юм яаж өрнөдөв. Тэгэл өглөө орж ирэл эхний ээлжинд бас өдөр тутмынхаа бас сонинг бас гарчиглан энэ улс орнд ч юм бас юу болж ийн яаж ийн гэдэг нэг харна. Тэгээд одоо өнөөдөртэй миний тулгамдаад байгаа асуудлууд одоо жишээлбэл хурал зөвлөгөөнч гэдэг юм уу миний оролцох ёстой ямар ажлуудын туслахаасаа хуваараа авна, хуваараа харна. Тэгэл ер нь бол өдөр тутмын ихэнхдээ иргэдтэй их уулздаг. Яг хоо нөгөө өдөр тутмын үйл ажиллагааг бол манай ажлын албаны дарга зохицуулаад энэ доторх бүх ажлуудаа зохицуулаад явждаг. Би бол ерөнхийдөө хурлаад төлөөлж гадагшаа байгууллагуудтай харьцаж ажилладаг гэсэн үг л дээ. Та бүхэн мэдчихэж байгаа хэрэг манай дүүрэг бол ер нь бол хүн ам өрхийн тоогоороо бол нийслэлтэй тэргүүлдэг томоохон хоёр дүүргийн нэг нь. Энэ утгаараа бол мэдээж иргэдийнхээ итгэлийг хүлээгээд
энэ том дүүргийг удирдан зохион байгуулж авч явна гэдэг бол эмэгтэй хүний хувьд бол мэдээж амаргүй гэдэг нь бол ойлгомжтой. Ямарваа нэг асуудлыг бол Ганчимэг дарга одоо шийдвэрлэхдээ шийдлийн олохтой бол ер нь бол хүн рүүгээ хандсан байдлаас бол эхэлдэг. Үе үеийн удирдлагуудыг бас ингээд тодорхой хэмжээнд ингээд хамтраад ажиллаж байх хэвцэд бол их ер нь бол дандаа голцов хатуу бодлого барьдаг. Энэ нь бол юу гэсэн үг вэ гэхээр дэд бүтээч гэдэг юм уу тийм хөгжил одоо бүтээн байгуулалт талаас бол илүү анхаарч ажилладаг бол эмэгтэй хүн гэдэг удирдлага, эмэгтэй дарга гэдэг үднээсээ бол Ганчимэг дарга маань бол хүний хөгжил рүү маш их анхаарч ажилладаг. Ер нь хороо дүүрэг дээр бол хүний амьдрал бол одоо үргэлж буцалж идэг, үргэлж хүнийтэй амьдралын олон ийм асуудлууд одоо шийдэгдэж идэг. Ийм учраас ер нь хүний хөгжлөөсөө эхэлж анхаарал тавьж, онцгой анхаарч ажиллах нь зүйтэй гэдэг ийм бодлого барьж ярьдаг. Энэ талаараа бол эмэгтэй удирдлага гэдэг үднээсээ бол их давуу талтай гэж би бол үздэг. Тухайн нөхцөл байдалд шууд одоо тааруулж шийдвэр гаргаж яг тэр цаг үед одоо ингээл асаал хүмүүс хэрэлдээл маргалж байгаа чинь одоо тэр эмоцтой хөтлөгдөд, сэтгэлтэй хөдлөлтөд шийдвэр гаргацдаг тий зарим хүмүүс. Гэтэл манай ганаа бол тийм биш. Ямар ч байсан уг үндсэн байх ёстой юм үнэнч цэгэнж дүгнээд тэгээд дараа шийдвэрээ гаргадаг. Төрүүлж өсчин гэж байхгүй. Хамгийн ямар ч байсан гэсэн. Тэр бол бүр хамгийн чухал одоо заашгүй байх ёстой юм гэж байна. Яг хөө зөвхөн ер нь бол би дараа нь энэ дүүргийн иргэдийн хуралд ажиллаад иргэдийн хурлын дарга болоод ингэж яж хат бол ялангуяа одоо манай эмэгтэйчүүдийн хувьд бол энэ нөгөө өдөр зочдны юмд бол зайлшгүй ажиллах ёстой ийм эмэгтэй хүний нэг гэж хардаг байхгүй би. Үйлдэг. Ягаад гэвэл гинт гараад ирж байгаа ш. Энэ хамт олонны дундаас өсч боожоод явах ёстой шатлалын дамжаад өнөөдөр хаах ёстой албаа харьж байгаа. Хэрвээ ихэнх ер нь эрэгтэй эмэгтэй гэлтгөө хүмүүс маань яг ийм үе шаттайгаар дамжаад тэгээд ингээд бэлтгэгдээд тэгээд яг байх ёстой албан тушаал байх ёстой ажил дээр байдагсан бол бүх юм хөөр багс. Одооноос одоо энэ бол хамгийн одоо манай дэлгүүрээ хамгийн их дутагдж байгаа юм. Хамт ажиллаж байгаа Ганчимэг даргын гаргасан ямар шийдвэрт нь их олзоорхож талархаж хүлээж авч ирсэн бэ? Нэг олон шийдвэр байдаг байхлаа тэр дэвтээс онцлоод ингээд эмэгтэйчүүд хүүхдүүдийн талаар бол маш их ажил хийдэг. Маш их зүйл санаачил сэтэж юу ажилдаг. Энийхээ үр дүнг ч гэсэн их одоо маш үр дүнтэй энийг хэрэгжүүлдэг. Тэгээд энэс миний одоо нэг хамгийн их талархалтайгаар хүлээж авсан зүйл маань болохоор одоо Монгол улсад гэр бүлийн хүчирхийлэл гэдэг асуудал бол айгүй өндөр түвшинд яригддаг. Гэр бүлийн хүчирхийлэл гэдэг бол олон шалтгаантай зүйл л дээ. Тэгээд гэр бүлийн хүчирхийлэл үйлдэгчтэй нэгэнд болоод өнгөрсөн тийм хүчирхийллийг бол тухайн үед нь бол тасан зогсоох гэдэг юм уу ямар нэгэн арга хэмжээг бол хуулийн дагуу аваа явчихдаг. Гэтэл дараа нь эргээд нөгөө хохирогч маань эргээд одоо буцаад нийгэмдээ орно, гэр бүлдээ очино. Энэ үед одоо яг хаана хинт хандах уу? Яг яаралтай арга хэмжээ яаралтай одоо төрөнд тусламж үзүүлэхэд бол хариу арга хэмжээг яаж авах уу гэдэг дээр бол ганцхан анхаарч бол энэ нэг цэгийн үйлчлэгээ гэдгийг бол Ганчимэг дарга маань бол бий болгож энэ рүү илүү түлхүү анхаарч энэ одоо би одоо энэ нэг цэгийн үйлчлэгийг одоо бүрэн одоо тогтжуулж одоо үйлчлүүлэгчид одоо таатай байх нөхцөлийг бол бүрэн хангаж өгсөн бол энэ маш том шийдвэр гэж миний хувьд бол боддог. Гэрийн сайхан найз нөхдүүдийн журмын нөхрийн ялгаа шүү дээ тийм журмын нөхөр гэдэг үг нь өөрөө уг нь бол их утгатай үг л дээ. Тэгэхээр журмын нөхөр бол тэр өрөм журмдаа захирагдсан нөхдүүд л байх хэрэгтэй байл л дээ. Тэгээ ягаад тэгэхээр чин журмын нөхөр бол нэгэнт батлагдсан дүрм журмаа зөрчөөгүй тэр зөрчлгүүд байдаг. Тэр сахилгатай дүрмтэй байдаг. Тэр хүрээндээ байсан нөхдүүд бол журмын нөхөд. Энэ бол одоо хувийн нэг гомдол одоо чи намайг тэгсэнгүй би чамайг ингэсэнгүй гэхээсээ илүү нэгэнт бичигдсэн дүрмийнхаа дагуу нөхөрлөж чаддаг юм хүмүүс хэлж байгаа. Тэгэхээр одоо ганаа бол одоо миний хувьд л яг журмын нөхөр байхгүй юу? Төрийн хүн гэдэг чинь одоо төрийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэгч шүү дээ. Тэгэхээр зэрэг аль болохоор нь хуулиас гажууд байхгүй төлөөл ажиллаж байгаа. Үнийн хэрэг дээрээ тэр журмын гэдэг айгүй сайхан тийм үг их хариуцлагатай үг эсрэгээр нь ашиглаад тэгэд журмын нөхөр биш тэр бол өгөө авааны нөхөр шиг эсвэл одоо жишээ нь ач тус хариулдаг ийм юм шиг ашиг хонжоо хардаг нөхдүүд шиг юм бол тийм явцгүй л дээ. Тэгэхээр ингээд нэг журмын нөхөр байгаад байсан учраас л 20 жил ингээд гэмгүй сайхан нөхөрлөөд би энд өш хонцон санахгүй сайн сайхныг хүсээ явж байгаа шүү дээ. Тэр өөр юмны нөхөд байсан бол одоо хэд нийлээд хэд салаа сүлдээ тэгээд юу болох байсан юм гэхгүй. 20 жил гэдэг чинь бас их урт хугацаа тийм. Харин нэг мэдсэн жил 20 жил болсон ба шүү дээ. Тэгэхээр чи айгүй ер нь бол нэлээд урт хугацаа өнгөрсөн байна.
Бид нар бол яг би ахаад тэр намынхаа юмыг заавал ярмаар санагдав. Яг тэгвэл тэр 2000-аад онд бид нар нам гэдэг ч ихтэй одоотой адилхан байсангүй. Яг үннийг ирэхэд хуралдаа суучих танх хэмч байсангүй. Нэг бичгийн цаас нийлж аваад л юм бичдэг. Хүний одоо нөгөө гараад канон хөлслөөд нэг каноноор одоо юм олшруулдаг. Ийм л одоо нам байлаа шнэ. Тэрнээс биш одоо тийм үед л тэр хүнд хэцүү үед одоо зөвхөн нөгөө хүсэл тэмүүллээрээ энэ Монгол улс чинь нэг ардчсан улс болох хэвээр хүн нэг эрхтэй, эрх чөлөөтэй, хувийн өмчтэй байх хэвээр. Яг үүндээ өөрсөндөө хувийн өмчгүй байлаа шүү дээ бидэд. Одоо 90 онд товсгол ялаа 2000 он гэхэд төрөөчийн хүмүүс бол хувийн өмч байтугай юмтай болчиход байхад бидэд чинь автобусандаа нэгнийгээ дагаал алхахтаа алхаал тэгэл одоо үүндээ гаанзанд орчих мөнгөчгүй борцгоо нэг өрөөндөө авчирч хэдээд л ингээл одоо явж исэн. Тийм л байсан. Тэгээ энэ одоо тууштай зан чанар байхгүй. Тэгээ тууштай. Тэгээ нэг одоо зүтгэсэн юмны заавал ард нь гарыг гэж бодож байна. Тэгээж одоо ер нь бол ард нь биш дунд нь явж байгаа байх гэж бодож байна. Нэгэнт зорсон хэрэгдээ бол тууштай ингээд зүтгээд явж байгаа юм зан чанар нь айгүй сайн. За мөн арчлалын үндс үсийг түгээн дэлгэрүүлэхэд үнэтэй хувинамар оруулсан Баянзүрх дүүргийн ардчилсан намын гишүүн Ш.Ганчимэг таныг мөн ардчилсан намын тэргүүн дээд шагнал Чингисийн одонгоор шагналаа. Танд баяр хүргэе. Тэгээ шагнал урамшуул бол угаасаа хүнд бол урам зориг л өгдөг. Ажиллах урам зориг өгдөг. Дээр нь давхар хариуцлага өгдөг л гэж би ойлгодог шүү дээ. Төрөө одон медаль яг үгүй авах нь сайхан л. Гэхдээ нөгөө өөрөөс маань өндөр настай хүмүүс, ахмад хүмүүс энэ төр заримдаа аваагүй гэдэг явахаар бүр ингээд авсан гэж хэлхээс ичдэг ч юм уу бүр ингээд жоохон хашраад идэв шүү дээ. Тэгээ нэх би тийм авсан, ийм авсан гэдэг нэг өнгөрөөд хөөрлөөд байхыг боддгоо. Гэхдээ яг тэр зэсгээс бас үнэлүүлээд Салтан гадс одоо хөдөлмөрийн гавийн улаан төг одонгоо авсан. Таны яг тэр онгон багын одоо аав ээжээс заяасан аваас чадваруудын өгөгдөл төр чинь энэ үе үеийн янз бүрийн ажил хийж яваад ингээд эргээ бодоход танд ямар чанарууд нэмэгдэж суусан байна? Ажил хөдөлмөрөөс юу олж авсан байна? Тэ ер нь бол ингээд нэг янз бүрийн ажлууд хийгээл явжлаа шүү дээ. Тэгээд эцэст ер нь зөв хүн хүнээрээ байх хэрэгтэй гэдэг юмыг л би олж авч байгаа. Яг тэгэхээр ингээд зарим нэг хүмүүс бол ингээл өөрчлөгддөг л дөө. Одоо ингээл гинтгэн дарга болчингуудаа би дарга болцсон гэдэг ч юм уу нэг хамт явж исэн нөхдүүдээ одоо ингээл доош нь хүлээж авахгүй эсвэл загинж зандраал ингээл нэг ийм байдаг. Одоо миний үе дээрээсээ өөрчлөгдөх байгаа юм зан чанар маань өөрчлөгдөхгүй л байгаа. Тэгэхээр зэрэг энэ ажил хийгээд эн чинь янз бүрийн хүмүүст ингээд ажиллаад хүн чинь үзэхээрээ зэрэг нөгөө хүмүүсийг айгүйх ойлгодог болчихдээ. Энд ямар нэгэн учир шалтгаан тий сонсож сурчдаг байхгүй. Энд нэг учир байгаа учраас энэ хүн ийм авир айш гаргаж байна. Тий аль болохоор тэрийг сонсож сурж байна, уучлалт сурж байна. Тэгээд аль болохоор ер нь л уучлж сурдаг. Яг хүн ингээл бараг л даалан шулна гэл над дээр хашгираал ингээл бараг ширээ шаагаад ороод ирдэг. Тэгэл нэг жоохон хугацааны дараа зүгээр өстө бараг л баярлал тэгэл гараа ивчдэг шүү дээ. Тэгэхээр зэрэг би бол ер нь хүмүүсийг их ойлгож сурч байгаа юм байна. Тэгээ өөрөө бас нэлийн юм төлөвшөж сурч байгаа юм байна гэж бодож байгаа. Би зарим хүүхэд байхаа ч юм уу, оюутан байх энэ төрөө бол манай оюутан ангийн тэр зарим нөхдүүд бол намайг үгүй чи одоо бол амар төлөвшсөн чи хүүхэд байх чинь амар галзуу тийм сэргэлэн охин байсан шүү дээ гэдэг байхгүй юу. Тэгээ одоо болохоор хүмүүс үгүй таны тэр сэргэлэн гэж яриад исэн юм чи байхгүй л шүү дээ. Яаж юм гээд тийм дуугай ингээд хүнийг сонсдог юм төвчээртэй болсон юм байл гэдээ гайхаад идэв шин. Ингийн амьдрал дээр ажил дээр ингээд заавал ч ингээд дүр хэсэг шаардлага ажлын шаардлага ч юм уу байдаг. Яг бас нэг тийм байдаг юм шиг байлээ. Би ч нөгөө өөрийнхөө байх гэдэг. Тэгэхээр зэрэг та одоо бас ингээд хамт ажилтдаг нөхдөөс ч юм уу найз нөхдөөс ч юм уу чи одоо барыг дарга хүн бийж чи барыг тий ийм байхтай яадгийн дарга хүн ч бас ийм байх ёстой ч гэдэг юм уу. Тиймэрхүү шаардлагууд надад тавьдаг юм л да. Гэхдээ би нөгөө угаасаа өөрөө нөгөө байгаагаар л байх дуртай. Тэгэл хаяа чинь заримдаа энэ хувц умцсан ч айгүйх хүлээдэд байгаа юм шиг санагддаг шүү дээ. Тэгэл болж гэл ингээ жоохон чөлөөтэй хувц өмсчээл нэг чөлөөтэй баймаар санагдал идэв. Гэхдээ яг хоо энэ чинь бас нэг
төрийн албаны нэг ёс зүй байна, бусдыг хүндлэх юм байна. Тийм учраас бас хамт олноо бусдыгаа хүнддэх үүднээс бас ингээл ёс тгийг барайл нөгөө хитрүүлчихгүй тэгээ нэг байх юмсан л гэж боддгоо шүү дээ. Зохион байгуулж ажиллагдсан дарга даалгасгой гэж юуны өөрчлөлт оруулаад ингээд энэ тогтоол нэмслийг батлуулах саналтай байна. Тогтоол нэмслийг дэмжиж байгаа төлөөлөгч гараар өгнө. Хүн альва ажилд тууштай байх. Түүнчлэн аав ээжийн сургаал, ачид багшийн эрдэм ачлалыг ямагт эрхэмлэж явахын ухаанаар тэр өөрийн ажил амьдралын өрнөн түүгээ өгүүлцэн. Гоёлд биш, ажилд өмсөх хувцастай бай гэсэн ижи аавынхан захиас альваг нарийн чан төлөвлөх багшийн эрдмийг өвлсөн өвөрхан гам балчирхан өдгөө их хотын иргэдийн итгэлийг хүлээсэн төр нийгмийн зүтгэлтэн болжээ. Олон түмний итгэлийг хүлээсэн түмний үйлстэй тэрээр хоёргүй сэтгэлээр зүтгэж явнаа. Ямар ч ажлыг голохгүй хийх хэрэгтэй. Одоо хийсэн ажлынхаа ард нь гарчаад тэрүүгээрээ бахархаа сууж ах шиг сайхан байхгүй. Аав ээж маань ч гэсэн сургадаг гэсэн. Гоёлд биш ажилд өмсөх хувцастай байх хэрэгтэй шүү л гэдэг гэсэн. Ер нь хар бараа ажиллаж ирсэн хаширдгүй л байсан шүү дээ. Хичээж л яваа. Сайн хөл гэж хэлнэ. Хүн шантруу шантаргаар штэ тий. Битэрийг тоогооч болгосон ч манай ээж л байгаа. Нөхөртөө нийлэл бүр байшин хүртэл барьж утсан штэ. Хүчээр ирдний тий. Хайн гэдэг чи одоо нэгсэндээ яг нэг үений л тасархай. Ер нь бол одоо нэг миний одоо ингээд юугаар харахаар нэг 10 одоо би чинь 35 жил гэр бүл болоод 35 жил байсан бол эхний нэг 15 жил нь бол ер нь их гэр эмтэй байсан мэн. Яг тэгэхээр хүүхдүүд маань жоохон байсан мэн. А сүүлийн 20 жил бол ер нь гэрээ марцсан гэсэр идэх шил явж байгаа шүү дээ. Гэрээ марцсан гэсрийн арын алтыг ямар хүмүүс. Тэгээ манай хань маань л үржтэй. Яг хүүхдүүд маань жоохон том болоод аваа тусд орж ирсэн. Нөгөөдөл маань тэгээд сургуульсаа сүүлд нь ингээд гэр бүл болоо амьдрал ингээд яваад өгсөн. Тэгэл хань маань л. Гөө яах вэ тэгэл улс төр уулна хэцүү л дээ. Би ч олон жил цуг байсан юм чи бинтлэг явах. Манай агууч одоо баг 10 баг 20 жил улс төрөөр явлаа шүү дээ. Тэгээ би эхэндээ их бас өөрөө ажилтаа байдаг нэг хүүхдүүд ч бас багсагууд гэсэн. Тэгээд ингээд заримдаа бухимддаг үе байсан залуудаа. Өөр гэртээ ингээд хүн чинь ажиллаа тараад 5 цагт ирдэг шүү дээ тий. Манай хүн байхгүй шүү дээ. 8 9 10 цаг. Та тэгээд энэ хүний тэр цаана дотороо ямар чандын сэтгэлийн дэмжээд ийм их хүлээцтэй хандж байгаа. Гэхдээ яг нэг ажилтаа манай хүн туу шүү дээ. Ёстой туу шүү дээ. Харин тэр авах юм. Ёстой туу шүү дээ. Тэгээд нэг юмдэл зүтгэсэнд бол ер нь бараг л өөр дотроо тийм зоригтой л хүн байл л да. Манай. Хамаагүй тэгээ надад бол яриад байхгүй л дээ. Бас. Тэгээ би хэлдэг байхгүй. Чи одоо заримдаа чи наад ажиллаж жоохон хил амтай энэ улс төрийн нам улс төрийн ажиж хэцүү шүү дээ гэл. Тэгээ цаг завгүй байхгүй. Одоо залхах бол залхаар л байж та одоо болдгоо мөх гэдэг. Гүй одоо бас болохгүй нэ чинь цуг ажиллаж байгаа хамт бол нөхөд бай тий. Ингээ дундаас нь гараа явчих болохгүй байна тий. Энийг бас жоохон нэг бас жоохон амжилттай тий. Өөдөн татаж ингэж бас жоохон өөрийнхөө хүч юуг оруулах бас хувь нэмрээ оруулмаар гэдэг юм уу та одоо тий. Айлд ингэж гэдэг шүү дээ. Нөхрийн нэрээр ороод эхнэрийн нэрээр гардаг юм. Тэр үгүй та юу гэж боддог. Тэр үнэн шүү дээ. Яг мэдээж манад орж ирж байгаа хүн бол Бацхөнд орё л гэж орж ирж байгаа хүнээ би хэр айтайхан дайлж давсалж хэр айтайхан нөгөө хүмүүстэйгээ бас нэг айтайхан яриа хөөрөөтэй ундтай устай байна.
Тэр хүмүүс гараа явахдаа за тэднийд орсон өстэй тийм хоол идсэн шүү, ийм ингэсэн шүү гэд ингээд бодоход нэг их нэрийн ярьдаг байх гэж боддог шүү дээ. Амьдралаас л ургаж гарсан ийм ухаантай үг гэж хардсан шүү дээ. Ер нь манай монголчууд чи их дээрээсээ эртнээсээ ингээд нэг бүх юм ингээд дандаа амьдралтайгаа холбогдсон гэд амьдралаас ургаж гарсан үгнүүд байдаг байхгүй. Ер нь үйлдэлүүд нь ч гэсэн тийм цайгаас үлсэн сүү. Тий. Дор хайл би бас ингээд цайгаа аяглахтай хүртэл би бас ингээд урагшин гэж өөдрүүгээ харуулж аяглахгүй байгаа үстэй. Энд чинь бас ингээд биднэрт ингээд энэ чинь бас намны хишиг мишгтэй л холбож аав ээжээс маань л бас өвлөж биднэрт үлдсэн л тэр ёс заншил гэдэг юм уу, өв уламжлал гэдэг юм уу тийм юм гэж хардаг байхгүй. Та тэгээд ярьлаа гэр аваад явж исэн, буудалд амьдарч исэн гэдэг чинь. Тэгээд бас амьдрал ингээд явж байгаа л бас нэг юм тэгшрээд те орох оронтой болоод ингээд өөрийн гэсэн юмтай болоод яасан. Тэр нэг амьдрал нэг дээшилсэн тэр үеүүдээс ингээд. Тий яг анх бол яг гэр бариад явж исэн. Тэгээ яг нөгөө гэртээ тэгээд барьцсан. Тэгээд тэр гэрт нэг эдэн сар болсон. Тэгээд манай агууч нэг бас өдөө аав ээж рүү яваад тэгээд тэр гэр чинь бас эзэггүйтэй. Тэгээд сүүлдээ визийг бодсон л да. За ер нь нэг хашаа байсантай л болъё гэж бодсон л да. Бодж лээсэн л да. Тэгээд яг ажиллаа хийгээл явж ирсэн. Тэгсэн чинь харин нэг залуу нэг таньдаг залуу над дээр ажил дээр хийж уулзсан. Бүр багын танил. Тэгсэн чинь тэр залуу харин тэгж байна. Би хашаа байшингаа зарах гэж байгаа ш. Тэгээд тэгж байна. Тэг гол нь чи тэгвэл над зарч хийдэж байгаа. Яг хоёлаа би чамаа өгрөхгүй яг тэгэл хоёлаа ярьж байгаа л авъя гэсэн. Тэгсэн чинь тэгдэг л гэж. Тэгээ тухайн үедээ нэг 80 төгрөг хөлөө таарэ. 100 хэдэн цаас хөлөө. 80 биш баха. 8 зүйл ийдүүлээ. Хэдэн он гэсэн үг? 80 80 он гэсэн. Тий. 800 мянган л байсан. Гэхдээ 800 жарив шээ. 80 төгрөг гэсэн баха. Бүр хоосон шахуу ийм нэг сармпай болсон нэг ийм зуны байшинтай нэг юм авсан байхгүй. Тэг чи өвлийн байшин ч байхгүй. Нэг дээр үе нэг ийм хайрцагны банзаар ингээ барьцсан. Тэр дээр үе чинь одоо тийм л юмар л байшин амбарсан барьдаг гэсэн байхгүй. Нэг амбар шиг юмтай тэгээд нэг ийм хоос байшаа. Хоёлаа залуу байхад бол бас нэг хоёр юм гэдэг залуугийнхаа нэг сайхан байна. Анх амьд үзчихсэн тэр хөөс. Тэр хөгжилтэй юмнууд байдгийн. Нөгөө 900 суманд очичоод тэнд амьдарч байгаа чи битэр чинь нөгөө хоёулахнаа нөгөө хоёр хүүхэд маань жижигхэн. Тэгэл нөгөө нэг тижээлийн цэгээс бараг 7 хоног болгон шхул нэг хонь авч иддэг. Тэгээ нөгөө хоньныхаа махыг барахгүй. Тэгээ тэнд чи хөрөгч мөрч янз бүрийн байдаггүй болохоор чи зэрэг яадаг байхгүй юу? Нөгөө махаа зүгээр л ингээл нөгөө эхлээд битэр чи очиод нэг буудалтай амьдарч ийсэн. Тэгээд хөдөө сумын буудал чинь нэг зөөхөө нэг 4-5 өрөөтэй тэгээ нэг юм том галтгоотой. Тэгээ галтгоонд нь өөр битээрээс өөр тэнд чинь буудал ирэх хүн байхгүй юм чинь 100. Тэгээ галтгооныхоо нэг юм ханд нөгөө хоньныхаа махыг дүчилчдэг байхгүй юу? Амьдаа л нөгөө хүн амьтаа орохгүй тэр чи дээр үе юм нэг том 64 хан жилээ тийм зузаан хантай юм чинь ёо хүүтэн байх л гэж сонгож тэнд нь үлгэж байгаа байхгүй юу? Тэгсэн чи байхгүй. Тэгээ нөгөө мах маань муудаал тэр чигээр нь бүр ингээд хоёр гуйтай ингээд нуруу ууц гэсэн үг шүү дээ. Тэр чигээр нь шөнө аваачаал ингээд хүмүүс инүүд хариулаад нэг жордлонгийн том нүхэнд авчиж хайж исэн байхгүй юу. Гэх мэтлэнгээр ингээд нэр яг амьдрал дээр бол янз бүрийн хөгжилтэй юмнууд их тохиолдсон шүү дээ. Арай 800 шүү хаа. Тэгээ би арай тэр байшин тэр хашаагаа аваад мэдв. Тэр хашаандаа би бүр өвлийн байшин барьсан байхгүй юу. Бүр албан газараасаа бүр дарганаараа ингээд цогол тэр чинь үе чи хамаагүй тэр материалыг чи хамаагүй авдаггүй байлаа шүү дээ. Хамаагүй авах юм бол одоо социализм үе чи одоо хэрэгт орно шүү дээ. Тэгээ яг одоо ингээд байшин сав барих гэж байгаа маа гэдэг. Тэгээ тухайн үед дээр албан газараасаа би яг модны цэхэд ажилтдаг байсан юм чинь. Тэгээ манайх ч нэр том гуайлан зүсэн ингээд бөөр зах энэ төр ингээд хаядлуу ганц зөндөө гардаг. Тэгэл тэрнээс аав. За дүүн одоо нэг өөрийн гэсэн амбар савтай болох юм байна гэл. Тэгэл манай дарга нар чинь дэмжил аваа гээл. Тэгэл нэг байшингийн нэг ямар ч нэг модтой болж аваал. Тэгэл тэр хашаанд анх байшин барьсан.
Тэгээ сайхан байшин барьсан. Би бол бараг 8 харьцаатай байна уу. Бүр сайхан өвдлийн байшинтай. Та хамгийн анх юу хийж байгаад их өөртөө их урам орж ирсэн? Гэхдээ анхандаа би нэг ийм сандал хийжсэн. Ийм 4 хөлтэй сандал анх. Тэгээ зүгээр хийгээгүй тэрээ чинь. Бас ийм махир хөлтэй тухайн үед тий арай ийм сонгодог ийм загвартай тэгж хийж байгаа байхгүй юу? Өөртөө бүр ажил гаргаж. Тэгээд ийм махир хөлтэй ийм 4 хөлтэй сандал анх хийжсэн. Тэгээ одоо хөтлөө гэдэм ээ тэр сандал. Таны анхны хийжсэн тавилгууд одоо байдаг гэсэн үү тий? Байгаа. Гэрт байгаа. Тусдаа анх гарч ирсэн. Тий, одоо хүүхдүүдээ би гэрт тавьдаг байсан сүүлдээ хүүхдүүд тусдаа гараад хүүхдүүддээ өгдөг. Тэгээ хүүхдүүд нэг хэдэн жил тавьж байгаа тэгээ сүүлдээ модноос оцрогдсон юм билгүй. Одоо эргээд ингээд миний амфарт үрээд ирж байгаа. Тэгээ одоо яг байж л. Ба ингээд амьдрал үргэлжлэж чинь байшингаа барайл яг. Одоо барайл нь миний барьдаг юм байшин. Тий? Байшинтайгаа л дууссан шүү дээ. Тэр одоо ийм өгдсөн арай жомоотой. Өөгийнх нь анх хийжсэн юм сандал тэр. Нөгөө дэс наруу. Нөгөө арай өгдөд одоо наа. Эч нөө будаг модог хийгээл дээр нь очиж шүшчтэй юм шиг байна. Нөгөө маяг хөлтэй анх хийжсэн. Анхны маяг шүү дээ. Тий. Одоо яг тэгээд тухайн үед настай гэсэн үг. Энд ч одоо 87 он. Тий, шагаатаж зоох. Одоо тэгэхээр 33 жил. 33 жил болж тий. Хүүтнэр ер нь ээж амтай байдаг. Та ээж амтай. Ээж амтай. Амтайдаа л энэ ч суугаад байгаа. Амтайдаа л өнөдөх шиг. Тий. Аав ээж тэр ер нь байн баярч чадчихна. За ер нь том одоо айл гэрэл тусгаарлаад өрх тусгаарснаас хойш л ер нь ховорцсон шүү. Жилдээ нэг заастаа нэг доочны хэдэн баяруудаар нэг харагдах юм тэгэл ээжийн ажил мэжлэр бол хаяа л нэг ордон шүү дээ тэгээд. Ойлгохтой ээж аавдаа нэг цаг гаргаж чадахгүй тэгэл шаардлагатай үед нь л туслахаас биш тэгэл өдөр болгоно хүссэн ч гэсэн нэг цаг зав зарцуулж чаддгүй л гэж боддоо шээ. Хүн нэг ухаарах үе цаг өдөр ирдэг те гинт ингээд нэг боддог ээжийнхээ тухай ч юм уу аавынхаа тухай ч юм уу танд нэг тийм агшин ээжийнхээ тухай бодсон тийм агшин хизээ орж ирж байсан. Одоо нэг 98 оны үед юм уу да тодорхой хэмжээгээр Монгол улсын эдийн засаг гэдэг юм уу одоо ажилгууд л нэлээд хавтгаарцсан нийгэм өөрөө их ороо бусгай байсан. Яг тэр үед бас ингээд миний ээж бас ингээд амьдралын төлөө ингээд тодорхой хэмжээгээр өөрийгөө ингээд золиослоод хүүхдүүдийнхээ төлөө гэр бүлийнхээ төлөө гээд ингээд ажилласан маасалтаа гараа утгаад ингээд явж исэн тэр үе бол надад би тухайн үед айгүйх ээжээр бахархаж бас их өрөвдөж исэн. Тэр зөндөө. Манай чи ингээд их холоос ажилдаа явдаг нэг хэсэг үе байсан. Тэгэхэд л бол ингээл өглөө бидний ч оюутан ингээл унтж яхад л оюутнууд ч бол өглөө их эртэл явдаг та. Тэгэхэд тэрнээс өмнө гараал явцсан байдаг. Тэгэл орой бид хэд ингээл ирчээ байж хат харанхуй шүндөлөөр ингээл 10 гарна ингээл гэртээ орж ирдэг. Тэгэл нэг явдалтай ядрын ажилтай ядрын тэгэл тухайд л ер нь их өрөвжсэн да. Тэгээ нэг энэ яг ийм үед нь одоо тэгээд яг тийм үед нэг өөрөө нэг тусалж чадаагүй ч гэдэм юм уу те. Тусдын болж чадаагүй байхтаа л гэж өөрийгөө тэгж боддоо шүү дээ. Яг тэр нэг одоогийн шиг ингээд одоо л ингээд насанд өгсөн ингээд ажил бас ингээд олон жил ингээд намаахан чумаар явцсан хүмүүс мэддэг ингээд ажил амьдрал нь ер нь тогтцсон. Нэг хэсэг чинь бас тэгээд одоо нөгөө манай ээж чинь бас ингээд бас шудраг тийм тууштай хүн. Тэгээ зөв гсэн зүйлийн төлөө тэмцдэг болоо тэрнээсээ их болоод одоо ямар нэг үр дүн гарахгүй юм руу ингээд зүтгээд байгаа юм шиг ойлгоод их буруу шаадаг байсан л да нэг гэсэн үе. Тийм тэгэл ер нь ингээд өдөр шөнөгүй ингээд ажиллаад байгаа чинь зөв юм уу буруу ч юм уу те эцэст нь юунд хүрэх гээд байгаа юм гээл ойр дотны хүмүүсээс нэг эсвэл одоо хамт ажилладаг хүмүүс дотроо зөрчилдөх одоо нэг тиймэрхүү үеийг харахад тэр үеийг ингээд бодохоор жоохон өрөвдмөр байдаг л да. Милэмрэ нуурын дэрэгдэнэ миний лэжи суугада
нутаг ээжээ санаад байна. Нэлэм сануугаад өлхнүүдэ гэдэг л нэг тэнх гоё доо тэгээд сонсох дуртай. Бидний нуурын дэрэгдэндээ миний ээж суугаадаа ээжийн нутгаа санаад байна. Ирхэн байж би чи өлхнүүдэ нутаг ээж санаад байна. Нүдэм сануугаад ээж гэдэг нэг ууралж хүн гэлдэг юм. Яг уу энэ нөө нэг ямар нэгэн үг болгон цаана амьтаа байдаг гэж би бас тодорхой хэмжээгээр боддتي. Сайн сайхан юм бодох, бодлын хүч, үгний хүч гэдэг юм энэ ч бас илэрдэм болов. Ээж гэдэг үг өөрөө нэг тийм сүнслэг 18 юм шиг нэг тийм амьд юм шиг тийм үг учраас хүн тэр амьд үгийг нэг тэр болгонд гэж ширүүлж техник технологитой ч юм уу хад чулуутай харьцаж байгаа юм шиг хэлж болдгоо л хэл та. Нэг юмнаас уншиж ирсэн баха. Ээж гэхээр одоо нэг майны үг шиг одоо баг ээжээгээ дуусчаар да хамаг ингээд гай зовлон ч гэдэг юм уу те арилдаг. Тэгээ айд сүйц арилдаг гэж сонсч ирсэн. Үнтэй угаасаа ингээд юмнаас айж цочгоор ээжээ гэж арилдаг шүү дээ те. Хамгийн түрүүнд ээжээсээ аврал ирдэг. Ээжийн ачиг бол эзэж хариулж барахгүй. Тэрийг бол угаасаа ер нь хүн болгоно л тэгж ярьдэн шүү дээ. Тэгээ угаасаа ч тийм юм байх. Тэгээд хизээч одоо нэг юугаарч орлуулшгүй тийм хайр. Одоо ээжийн ач гэдэг бол тэрийг орлуулах зүйл байхгүй болохоор хүн хизээч хариулж чадахгүй л гэж бодоод байгаа. Тэгээд ээжийнхээ итгэлийг алдахгүй одоо муу хүү болчих юмсан гэж л хичээж юм да. Тэгвэл энэ дэлхий дээр ер нь бол ээжээс илүү тэгж хайрлаж чадах хүн байхгүй л гэж бодож байна. Нүүр хүүхдээ хичнээн сайн хүнтэй уулзраад сайн хайнтай уулзсан ч гэсэндээ ихийн хайр гэдэг бол өөрөөсөө ингээд биенийхээ нэг хэсгийг таслаад өгсөн тий. Байн холбоотой. Одоо хоол байсан ч гэсэн зүүдэнд үзэгддэг гэдэг шүү дээ. Одоо би ч өөрөө хүүхдтэй болцоо болохоор мэдээ. Одоо хүүгээ хоол мол ахаар чи ингээд нэг сэтгэлд нэг юм тэглээл гэдэг байхгүй юу? Тэгэхээр одоо ээжээс маань бол 3 юм тэглээл ичдэг байх л гэж боддоо шүү дээ. Хэдээс хэдэн оны захтай хичээл. Тэгээ энэ одоо ерөнхийдөө нэг 86 оноос бичсэн цагтлаа. 86 он гэдэг чинь одоо хэдэн жил оюутан байсан байхгүй юу? Одоо 34-5 жил болж байгаа захиавна гэсэн үг. Тэ тэгээд яг хөө ингээл хадгалаад яваадсан минь яаж юм хадгалсан юм бэ? Би бол энэ Гүйцэн нэг ингээ юмны мухарт ингээ яваад исэн юм л да. Баг яг захиануудаа хадгалсан байх хэрэг дармаад тасаад байна. Гөө нэг гоё сэтгэлээсээ бичдэг байсан байхгүй. Хоорондоо захиа. Би өөр авдрын ингээ яваад ингээд юугаар ингээд уцаар ингээд ороогоод ингээд баглаад хийцсэн байсан байхгүй. Тэгээ эргээд хардаг байхгүй. Тэгээ хаяа нэг нэлээд уцаа байна. Тий. Овоо тийм бичдэг байсан юм. Тэг ингээл сайн байна уу чимээ сайн явж хөрөө муу найз нь яах ус хаадгүй л ирсэн тэргээл ажил төрөл бүх юм бүгдийг нь зохицуулсан санаа зовлтгүй болсон чимээ даарч хөрөө ямар шуухан ирвдээ гэл би нөгөө нэг хотод ирчээд нэг бас нэг жоохон халуураад би өвдөж тэгээд явсан байхгүй тэгэл бодоход дараа санаа зовол битсэн захиан юм шиг байна. Иймэрхүү маягтай биччихсэн бэ. Тэгээд би чиний төлөө үргэлж санаа зовох юм Сайн байна уу? Чимэн сайн явж хөрвөө. Муу найз нь яхав саадгүй л ирсэн. Ажил төрөл бүх юмыг бүгдийг зохицуулсан санаа зовлтгүй болсон. Чимэн даарч хөрвөө. Ямар шуухан ирвдээ. Хүмүн яаж байна? Бас л уйлаад газарсан уу? Дарга нар чинь өвөж байна гайгүй үсттэй. Нөгөө олон ажлыг бүгдийг гүйцээвөө. Захих юм байвал захаарай. Би чадах чинэгрээ туслан шүү. Хүрээд очсон ч болно гэдгийг санаарай. Гэхдээ маш богинохон хугацаагаар л юм да. Чимэн гуталдаа хөвөнгөө сайн дэвсэж байгаарай. Битгий даараарай. Хожим бит чинь муугаар нөлөөлөх болно шүү. Би чинийхэн төлөө үргэлж санаа зовох юм. Чимэн ч гэсэн над шиг байх. Чимэн мэрийж байгаад нэг юм төгсчихвөл надад ч өөрт чинь ч хэрэгтэй л дээ.
намайг их номчрохож байна гэж битгий бодоорой. Олонний дунд нэр хүндтэй явах шиг сайхан юм байдгүй юм байна. Бид одоо бие ямар шухан авч явж байна. Ирээдүйд яг л тийм явна шүү. За хайрт минь, миний чамд хэлсэн зарим үгс илүүдсэн байж ч мэднэ. Илүүдээгүй юмыг нь санаж яваарай. Чи минь цагаан сараар ирнэ үсттэй. Манайхан цөм сайн санаа зовлтгүй. Хотод онцсон юм алга. Нөгөө киног дахиад л үзсэн. Уйдаад байх юм. Миний ажил алба зүгээр сайн шүү. Чи минь л дулаахан явж үзээрэй. Баян эсгийн хутлаа өмсөж байгаарай. Тэгж байтал дулаан орох үз. Бид чинь ямар нэг өөрчлөлт гарах, гарсан тухайд алдахгүй бичих юм байгаа биз. Чамайгаан чанга тэврэн үнсий. Чамдаа би үнж хараа үрд зөргөлнөм. Хүүгэн чамайгаан бодох бүр энэ хорвоод надад үнээс илүү жаргал алга. Чухамхүү жаргал гэж үүнийг л хэлдэг байх. Та хоёр минь миний баяр баясгалан. Та хоёртоо би хязгааргүй хайртай. За баяртай. Дахиад захаа бичнэ. Чи минь ч гэсэн захаа бичээрэй. Тэгээ чи минь мэрийж байгаад нэг юм төгсчихвэл надад өөрт хэрэгтэй юм да энэ тэргээ. Оо нэг харсан юм уу? Таны анх хийсэн сандал батгүй хэрэг одоо өөр ачнаар хэрэглээд гэр бүлээрээ дамжаад хэрэглээ явж чинь бас босгосон амьдрал чинь батгүй явж чинь тоо юм аа. Сайхан байна. Ингээд эргээд нэг сайхан амьдралынхаа тухай нэг сайхан өгүүлбэр нэг ээлж ээлж хэлээд ингээд яриагаа дуусгая та. Нөгөө нэг хамгийн хөвчлээ одоо ингээд нөгөө цагаан сар энэ төр болдог шүү дээ. Тэгээ нөгөө нэг бас нэг хундганы үг мөг хэлдэг тийм гэж юу хэлэх вэ? Чи хэлэх юм уу гэ намайг дийдэг аахгүй. Чи хайлын эзэн юм байгаа ч чи хэлээч хөөе гэн манай хүн чинь тэгээд барагтаа бол нэг юм дуурахгүй шүү дээ. Хүүхдүүд сайхан өсөөд ингээ яццээ ингээ олон болоод ирэхтэрээ сайхан л юм бэл. Ер нь хүний амьдралын ганц чимэг нь л тэр л юм байл дээ. Хүн өөрөө ч хөвшөрдөй байна. Тэгэл үр хажнаар ч олон болдгийм байна. Тэгээ. Ер нь яг зүгээр хүний амьдрал яг ингээд нэг бодохоор зэ айгу богинохон нэг жилээр нь тоолохоор их урт жил юм шиг хэрнээ айгу богинохон байдаг. Одоо цаашлаа бол битэр чинь ямар ч нэг хэд нэг 20-30 жил амьдэр чинь гэж бодоод байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг ер нь бол нөгөө нэг хийж бүтээжсэн төмөн олонтойгоо байгаа. Тэгээд бас үр хүүхд маань сайн сайхан яваа. Энэ маань л бид бүгдийн маань бас амьдралын утга учир юм уу даа л гэж боддгийн. Тэгээд эрүүл сарвал байгаа даа. Ийм сайхан их оронтой байгаа даа. Бас ийм ажил төрөлтэй хань бүлтэй үр хүүхдтэй байгаа даа л баярлаж явдсан шүү дээ. Агийн ханхтаа харж байхдаа нэг хөөрхөн нүдтэй охин байсан. Нүдэн их гоё дотн санагдсан гэсэн шүү дээ. Одоо таны нүд рүү нь хараад тэр хаа цэвэрээ байна уу? Энэ нэр хараа. Одоо хамаагүй харуулах болсон байна. Нэг одоо бүр нөө дог суудсан мөцөн байгаад байгаа л үү тий. Хамаагүй хардтай цааш хараад тийм дээ. Таны сайн хараад анхны харцаг дууссан яг та. Эмэттэй. Олон жил ингээ амьдэрчих тэр хүн чинь нараа. Ерөөс ингээ нэг яг анх өдрөө чинь уулзж байгаа юм чи урд нь хараагүй юм чи. Би ч энийг хараагүй энэ ч намайг хараагүй юм чи. Тэр их сонио харагдаад байсан байл тийг гоё тий. Гоё гэдэг нь одоо өөрт нэг таалагдал тань за энэ чи залуугийн хайр бас өгшөрөх үү? Гүү ер нь тэр бол байдаг өхөө тэр бол. Ер нь өдөр болгон л ямар ч хэсэн бит хоёр биеинтэй хайртай дуртай гэж хэлэхгүй л дээ. Гэхдээ бол дотор бол тэртэй тэр бол байгаа. Тэр бол биеинтэй бол ер нь тэр бол төс суур болоод ингээ агнацчихсан байдаг байхгүй. Алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг туургаан гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хos багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан хос багнаа чи бид хоёроо алтан нарыг тооно гэвэл алаг дэлхийг гэрээ гэвэл хөхөтийн гэрийг мөрлөн ундисан
лагивэ эвлэж үүсэх таван хааны эхлэл төгсөлөн чи бид хоёроо Эдгээр ингээд ээжтэй ялангуяа монгол хүмүүс л ээжтэй ингээд байн хайртай майртай гэж хэлж чаддаг тийм. Та ер нь гэхдээ ингээд ээжтэй ингээд өөрийнхөө санаа бодлоо сэтгэлээсээ ингээд ер нь илэрхийлээд өөр хүүгийнх нь хуваар ингээд ярилцчихсан үе байна уу энэ төрлийн турсгал ер нь хэлж чаддгүй ирээд. Ер нь чадахгүй дээ. Тэгэл хаяал нэг утсаар ч юм уу мессенжерээр ч юм уу ингээд нэг хайртай шүү гэх формалтах маяг юм болдсон шүү дээ. Тэрнээс бол ээжээ хүн хайртай шүү гэд нэг хэлжсэн одоо ер нь байхгүй шээ. Хэцүү. Аав ээж хоёртаа өдий зэрэгтэй өсгөж хүмүүжүүлсэнд маш их баярлалаа. Тэгээд хамгийн гол нь эрүүл саруул урт удаан наслаарэ өөр хүүхдийнхээ хажууд амьдралын ухааныг зааварлаад одоо юу гэдгийг өсгсөнд бас баярлалаа. Тэгээд ачиж хайруулж амжихгүй ч гэсэн бас хичээнэ л гэж хэлээ да. Одоо миний одоо энэ чинь оршин байгаа одоо бүхэл зүйл миний аав хоёроос шалтгаалсан. Одоо манай аав хоёрын ач гэх юм. Аав хоёртай хайртай шүү. Та хоёр минь урт наслаарай, удаан жаргаарай гэж хэлдэг. Энгийн зацыг тотгоогээд Тим талаа босгоо гэвэ Үнийн заяаг яла хаалганы үлзий утсан чи бид хоёроо Имэтэй хайртай үлээ хайргүй лөө. Хэлч юм нэг үзээ. Чанга. Төв аймаг Эрдэнэ сантын тэжээлийн аж ахуй дадлага хийж буй оюутны Ш.Ганчимэг тэгээд Монгол социализм эдмэд нэгдлээс гээд болцохоос гээд ингээд захиарж ижээ. Хүү тоо ирэгөө сэтгэлдээ чанга тэрэн үнсэж байна. Баяртай хайрт минь чиний ганаач 1986 оны 12 сарын 20